сайн байцгаана уу? Дөвшөөгийн подкаст эхэлж байна. Дөвшөөгийн подкаст ирчүүд ийхүү ярьсан байдгийн болонгаараа та бүхэд хүрхэн бэлэн болоод байна. Америк нэгдсэн улсаас очроо. Австри улсаас манай Дөвшөө. За, Улаанбаатар хотоос бас Дөвшин баяр миний бие. Та бүхэнд 3 сэдвийг бид ярихад бэлэн болоод байна. Сөхөн ярихад. За, тэгээд сэдвээс өгөхөөсөө өмнө сүүлийн үеийн сонь сайхныг сонсъё. За, хинес хэлэх үү? Өөний жоохон яах вэ? За, арай байдал хурцтмал байгаагаар нь Америкаас эхэлэх үү? За, Америк бол вирусын тал дээр их юм болов буурсан шинж бол ерөөхдөө алга. Ер нь өдөртөө 30,000-аар бол нэмэгдээ 30,000-аар одоо шинэ коронавирусын илэрч байгаа, хэвээрээ байгаа. За, одоо дараа 7 өнөөс эрстранууд онгоно гэсэн сураг зүр сураг яг бүр батлсан юм байхгүй яригдчихэж байгаа юм нар байна. За, хит хитэн юмнууд ерөнхийдөө офс идэр ажиллаж эхлэх сурагтай байна. Эрстраныг яаж ажиллах ингээд чих тавьсан чи одоо бүр ширээ олгон дээр нөгөө юу тавих юм гинэ? Хаалт. За, нөгөө шилэн хаалт ерөөсөө тэгж тавьж эхэлж байгаа гэж байна. Маа нэг найзын захирал одоо тэр ресторанд ажилладаг захирлын тим юмнууд аваад нийлээд эхэлсэн гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол ресторанууд нэг баг багаар ер нь юу тавьж байгаа юм шиг байна. Тэгээд одоо өөрсөө нэг юм амтнаар алгатаа бүгд тэгэл гэр орондоо төвчлээл. Тэгээд жоохон хүмүүс залхсан байдалтай. Аа энэ юунаас тээ. Коронавирус. Тээ. За, төвшөөгөр сонсох юм. Европоор юу болж байна хөө? Тайван сайхан Австри хувьд сая 5 сарын 1-ээс хөл өрөө тавигдлаа. За. За, тэгээд хөл өрөө тавигдсантайгаа холбоотой 10-аас дээш хүн цугулж болохгүй гэсэн. Аа, нийтийн тээврийн хэрэгслэр бүгдээрээ маска зүүх ёстой. Одоо маскны хүрэлцээ харьцангуй нэмэгдсэн байна. Хүнсний дэлгүүрүүд болгонд маск сарж байна. 10 шигтэй, 6 евро хэдэн цент. Тэгэл одоо нэг нь 60 хэдэн цент л болж байна. 65 ч юм уу. Нэг удаагийн маскнууд 10 шигтэй байна. 3 шигээрээ зарж байна. 37 шигээрээ ч л зарж исэн. Маскны хэрэгцээ бол маскны нийлүүлэлт бол асуудалгүй байх шиг байна. Дэлгүүрүүд орход нь миний орсон 2-3 дэлгүүр өнгөө маск өгч ийн, маскгүй үнийг оруулахгүй гэж ийн. Тэгээд үүдэнд нэг ажилтан зогсцсон. Тэр нь маск тарааж ийн орох гэж байгаа хүмүүс нэг удаагийн маскнууд. Тийм ажиглагдсан. Тэгээд 5 сарын 1-нд 20 тавьснаас хойш бас хүмүүс жоохон ёстой нөгөө нохооны нөгөө уяанаас алдурсан нохоо илүү морь илүү тэр шиг л юм бол олж явах шиг байна. За, цаг агаар дулаараад байгаа болохоор гадуу хүмүүс их байна. Арахгүй байлгүй дээ одоо бараг 2 сар гарна, 2 сар гэртээ суудсан хүмүүс чинь тэгэл шишээж очихмаар, ийшээж очихмаар санагдаж байгаа үед. 5 сарын 1-ний өдлөр хүл ойгоо туслаад одоо 15-наас юу юм уу локал юу ресторануд онгойж эхлэх юм гинэ. Тийм байдлаар тэгээд хүн амтан гадуур ихтэй маск хангалттай хүрэлцээтэй. Тэгээд маск зүүхгүй бол цагдаа нар энэ тэнд шалгаж яваа торгож байгаа юм байлээ. Зөвхөн. Тиймэрхүү байдалтай байна да. Тэгээд гадуур хүн их болоод одоо манай багийн цэцэрлэг 5 сарын 4-өөс онгоохдоо энэ ч нөө бүх хүүхдүүд нэгэн зэрэг орохгүй юм байна. Одоо нэг өдөр өглөө, дараагийн өдөр нь үдээс хойш ч юм уу хэдний хүртэл гэлээд тэгж сөүлжилж туршилт хийх юм гинэ. Тэгээ болох юм бол бүгдээрээ зэрэг яах юм байна те. А, хүүхдүүдийн сургууль бас 18-наас эхэлх юм байна. 18-наас эхлэхдээ бас тэх юм байна. Нэг хэсэг нь өглөө яваад, нэг хоног унжоо, дараагийн өдөр нь орой явдагч илүү явж хэлв. Тиймэрхүү системээр эдгээр бас буцаагаад хэвийн байдалд нь баг багаар оруулах тийшээ л хандчих шиг байна. Өвчлөлийн хувьд бол 15,000 гарцсан тоон хэвээрээ л байж гэн тэрнийх амар өссөн ч юм хэд хоног байхгүй юм шиг байна. Идэгсэн хүмүүс нь 12,000 гаруй хүмүүс идэгсэн байна.
596 байл уу хэдэн байлаа 5 бараг 600 тонн асорсон байна. Тиймэрхүүл байдалтай байж энэ нэгээр гадаа дулаараад тэгээд хөл хорой тавигдсан дулаарс хоёр давхцсан чинь хүмүүс л гадуур их билчиж байна да. Заа заа ойлголоо. За эх орноор нь яах вэ? Тэгэл нөгөө өнгөрсөн 7 хоногт юутай сонгуулийн хувьд жоохон шинэ мэдээллүүд их байна. А тэг коронавитой болвол маск болвол барсах дээр бол 1000 төгрөг байлээ. Тэг маскны юм дээр л өнгөрсөн 7 хоног барсдаж хүнсээ цуглуулахад тэгээд 1000 төгрөг орд маск дуусаад 1000 төгрөгөөр авсан. Тэг маск бол байна байнас тий. За тэгээ сонгуулийн нөгөө нэг айхтар юунууд чинь одоо юу нэрсүүд нь гарсан хүмүүс батламжаа аваад хэлсэн. За тэгээ сонгуулийн уур амьсгал жоох эхлэх хайстаа болчих хэлсэн. Тэ. Тэгээд манайхан чи одоо нөгөө яманд 20,000 төгрөг өгөх нэг тийм гоё юу юм яриад бай. Хүүхдэд 20,000-аа танаад яманд 20,000 төгрөг өгё гэж. Энэ шууд сонгуультай холбоотой болов уу гэдэг. Хүүхдэд өгчээснээс малчтад 20,000 өгвөл бас нэг тий сонгуульд оноо авах шанстай гэсэн нэг цаагуура нэг тий далд санаа яваад байгаа нь бол тодорхой. Тий хүүхдэд өгөхөөр ямар ч ашиггүй байна гэдэг. Ерөөхдөө бол нэг тий байна. Өөр чинь тэгээ гоё юм юу болсон юм бэ? Өнгөрсөн 7 хоног. Гэтэл бас сенсацтай л 7 хоног болж өнгөрлөө. Тэгээ одоо энэ 7 Одоо нэгтгэхээс одоо энэ 7 хоног биднийг бас ямар сенсац юу гайхшруулахыг ёстой Тэнгэрл мэднэ гэж байж байна да. Баар нэгдсэн тийм ээ. А тийм баар нэгдсэн шүү дээ. Баар нэгдээд тэгээ хөөх юм тэр баарыг сая нөгөө хаага айчих шиг л боллоо. Тэ? Хаага айчлаа. Нэг л хаалаа. Нэгдсэн хаагдсан тэгээл. Тэгээд тэр заа давж байгаа заа тоолно хаа. Тэ? Тэгээд одоо нэг баарын тусгай зөвшөөрлийг хаачих шиг л болсон. За нэг их шиг баар нэгтсэн юм уу? Гүүгүй ер нь баарыг нилээдэг яасаахгүй тэгээд яах вэ хөрх юм тэн цуглаа нөгөөтх нь яах вэ? Тэгэхдээ ямар их залуучууд бас ангад цангасан бэ хөрх юм шоугаар тэг аргач гү дээ гэж бодлоо. Харин тэр их бас нэг буруушгаад авах юм биш ээ. Хүмүүс асууж явах хэвэл хэлээ. Тэгээ би бас дотор өөрөө шаудах тустай юм болохоор. За энэ ч бас нэг муу юм биш ээ гэдэг юм шиг. Тэр чи стрессээ тайлаад дархлаагаа сэргийгээд байгаа юм биш үү? Цаагаараа. Тэ. Тэ. Би ч бас боруу гэсэн мэт жоох өмөрс хийгээд нэг пост өчтөө юм гэж за энэ шиг боллоо шүү. Тэгтээ. Тэгтээ нэг талаараа зүг юм шиг мөртлөө. Тэгтээ явах тэ. Миний бодлоор бас юугээ тэр баарыг нээжсэнээс эхний ээлжийн кино театрууд ч за кино театруудыг нээсэн ч тэг кино байхгүй те Монгол хэдэн киног л үзэх юм да те нэг тийм хаагдсан шүү дээ кино ч чинь дабар дуусан шүү дээ нэг өдөр гараа хаагдчихлаа гэдэг. Одоо тийм мэдгүй юм да тэгээд одоо ууг нь бол арай өөр юм а эхэлж нээвэл гэж бодохгүй гэхдээ одоо мөнгөний тэр нөгөө юу гээл эдийн засгаа аврах гал нэг тийм болсон болоо даа л гэж бодсон шүү дээ. За за. За өнөөдөр хинээс эхлэх үү? Та хоёр юу гэж бодож байна? Та хоёр өнөөдөр нэг лутлуц сэдв бодсон юм шиг санагдаад явчих чам. Өнөөдөр би харин сэдв ер нь гарч ирсэнгүй. Өнөөдөр шигч түрүү 7 хоногос ахвал ер нь сэдв гарч ирсэн. Тийм учраас та хоёр ихлээр би одоо нэг л эмор бол энэ. За тэгье. Нэг чи эм болсон чи маалгалт дэхтэй л бас юусэн сэтгэв орж ирэхгүй. Аха. Байгалдах юм. Тэгэхээр та хоёр нэг эхэлж яриад яринаас чи нэг сэтгэв болоод асах чи. Тэгэхээр та хоёр маань нөгөө талхал давхуулмаар юм байна да. Харин. Сэтгэвийн дадлаг. Биш та хоёр маань найзлах яаж ийн? Нөгөө онгоц монгоц яаж ийн? Байхгүй шүү дээ. Түтгүүлсэн тэгэл байгаа л энэ. Тэ уучлаарай. Ай тэнцэнгүй аа гэх. Аха. За ингэж хүлээж авах шүү дээ. Тийм ба. Хоёр удаа үгүй гэсэн хариу авсан. Тэгэл оо за гэл. За. Өгсөн нэг энүүгээр нэг жоох өөцөлд тийм үү? Манай хоёрыг нэг авчраа чи. Тийм. Энэ хоёрыг нэг аваад гацчих шүү дээ. Хүлээх гээч. За би нэг авах юмсан нэр. Харин тийм ээ. Нэг юу яа та?
бас энийг сонсдог манай очроогийн фэнүүд нэг цаашаага нэг хилээч таа бүхэн нэг надтай хамт нэг тий нэг очроогийн нэг Монголд авчирчвал нэг уулзалтдах юмсэн. Харин тэр Монголд нэг очих юмсаа миний нэг хэцүү байж штэ. Тий. Хэцүү байж штэ гэж дараад л энийгээ тэлхэрч нэг хэцүү юм юус харагдахгүй штэ. Тэгэхээр тийм бид хэд танай фэнүүдтэй нэг уулзаа бид хэд нэг цаашаа ярья. Тэгээш нэг фэн өдрлөн өдрлөг зохиогоо. Тий, очроогийн фэн өдр очроога аврах тийм нэг аян зохион байгуулаад нэг. Тэгээ л авчирья. Зээ. За төвшөөгөр төвшөө хэлэх юм уу? Яах чи юу гэж бодсон? За төвшөө. Асуулгүй асуулгүй би бэлэн байна. За төвшөө хэл. За их юм аа их юм нэг юм асуучих уу? За тийм. Өөрөө холбоо байсан уу төвшөө чиний нөгөө нэг над руу яраарэ авер гэдэсэн үн чинь. Баах таг. Баах таг уу? Тий, би хүлээсэн тэр үнийг. Гэтэ би над руу барьсан юм аа гэж. Чам руу ярьсан юм уу төвшөө? Над руу юу? Тий. Гу гу гу. Аа гайхлаа. Аа гайхлаа. Юу над руу ярьсан чам руу ярьсан юм шиг асуудаг юм. Аа гу гу хэрэг дурсан юм аа. Гэтэ би тэр үнийг хүлээсэн хэвээрэл байгаа шүү. Тий, хэвээрэл байгаа шүү. Холбоо барих уу? Цаашаа хэмнэг байж байгаа нэг өдөр байх үү? Тийх бах, тий. Одоо яах нь үүтэй тоглож байгаа уу? Цааш. Байх шүү. Айх шүү. Үгүй юу. Би ингэж бодсон энэ 27 дугаар дугаар дээр маш олон хүмүүс нөгөө нэг бонус асуулт асууна гэсэн шүү дээ. Тий. Аа. Тий, тэгээд тэгсэн чинь амар олон хүмүүс асуулт битсэн байсан л да. Ааха. Мм. Тэгээ би өнөөдөр тэр хүмүүсийнхээ бас нэгнийхэн асуултыг нь асуучвал яах юм бол гэж бодохгүй юу тий? Ааха. 100 гаруй комент байсан. Тэрэн дотор доороо ижил нэг 20 30 асуулт байсан байлгүй дээ. Байлаа байлаа тий. Тий, тэгээ одоо үзэгч чинь бид нарт их чухал болохоор үзэгчдийнхээс нэг асуултыг нь асуучих уу гэж бас бодлоо. Гайхалтай. За. Гайхалтай. За асуулт. За тийм. За Аюка Б гэсэн хүн байна. За. Аюка Б гэдэг нэртэй бүсгүй байна. Аа. За тэгэхээр ингэсэн байна. За таагүй өглөөнөөс хойш баахан махтуулаад дог суугааж байна уу? Аа. Хариулах юм уу та хоёрын асуулт асуусан? Оо, таг таг. За. Догоо таг. Энэ подкастыг дийлэнх нь эмгэгтэй хүмүүс сонсдог юм шиг санагдлаа надаас өгсүүлээд. Аа. Яагаад эмгэгтэй хүмүүс түлхүү сонсоод байна? Та гурав юу гэж бодож байна? Хийх ажилгүүдээ юу? Ирчүүд яагаад түлхүү сонсохгүй байна? Яагаад ядаж 50-50% байж болохгүй гэж? Ирчүүдэд сонирхолгүй байх юм болов уу? Эсвэл та гурав дэндүү лаг байгаад байна уу? Тэгээд бусдууд нь өөрөөс нь тэс хүндлийн юм яриад байхаар уулаад ч гэх юм уу? Атаархаад ч гэх юм уу? Аль эсвэл таагүй худлаа дүүрэс гэж ярьдаг гэж бодоод байна уу? Тийм бол ямар ирчүүдэй гэж боддгийм болоо. Эсвэл ирчүүд эмгтээчүүдээс баг подкаст сонсдог болохоор тийм байна уу? Ер нь тийм судалгаа батлагдсан үр дүн гарсан юм байна уу? За энэ захирлын асуулт байна шүү. Дод найз тэр чигээрээ захирлын асуулт. Эсвэл нөхрүүд, найз залуучууд нь баг ярьдаг болохоор өөрийн үжил бодлоо тултал нь ойлгуулж хэлж ярьж сураагүй болохоор эмгтээчүүдэд таагүй яриа таалагддаг юм болов уу? Өөрөөр хэлбэл нөхрөөсөө найз залуугаас ангалтай сонсож чаддаггүй зүйлээ таагүй бас нөхөөд байна уу? Эсвэл таагүй дийлэн хэрчүүдийн хим маягаас арай өөр эмгтээчүүдэд таалагддаг зан характерууд илүү их байгаа болохоор сонсоход таатай байгаад байна уу? За бүр эсвэл Монгол иргэд та гурыг сонсоор үжил бодол нийлэхгүй зарим хүмүүсийн эго нь хөндөгдөөд бардам зандаа дарагдаад сонсохгүй байх сонголтыг хийгээд байна уу? Манай иргэд ер нь жоохон бардам, муугаа хүнд үзүүлэх дургүй бүрэг дотгошоогоо санагддаад байдаг. Та гурыг сонсдог мөртлөө хүнд хилдэггүй нууцаар сонсдог иргэд ч байхыг үгүйсэхгүй. За миний хувийн хариулт бол энэ дунд байгаа гурав нэг хилээч. За хилээч ба. Юу нэг ойлгохгүй юм. Халаач гэж ба. Тэ. Тэ. Сайн асуулт нь ойлгомжтой байгаа үстэ. Наач наад надаа ерөөсөө хамаагүй асуулт байгаа. Би бол мэдхгүй юм. Энэ төвшөө найруулагч яаж энийг наасаа харж найруулж яаж яасан. Тэр бүгдийг төвшөөл мэднэ.
Юу одоо эрэгтэй хүн сонсдог юм уу? Эмэгтэй хүн сонсдог юм уу? Мэдхгүй. За, очроо болцлаа. За, би үннийг өчё. За, хөшөө баригдаад үлдлээ. За. Тэглээ. За. За, нэгдүгürt бидний нөгөө анхны нэг хідэн дугаар хийдэг байхад бол бүсгүйчүүд ийлийн сонсдог байсан юм аа. Нин уу гэвэл. А харин сүүлийн хідэн дугаарууд би ажиглаад байгаа. Тэр нөгөө нэг бид нар нэг одоо ингэ нэг тасралтгүй нэгд хөдөр болохоо ороод байгаа шүү дээ, тий. Энэ дугаараас ер нь эхэлсэн тэр цагаас эхлээд ер нь бол ирчүүд ийлийн хин их сонсдог болсон, надад ажиглагдсан. Яагаад вэ гэхээр ингээд нөгөө одоо бид хоёрыг отох юм бол нөгөө Монголд байгаа монголчуудтай аяг их уулзчаа гараад монголчууд байгаа учраас тэгэд бас ингээд сонсдог гэдгийг өмнө бол эмэгтэйчүүд аяг их хилдэг гэсэн бол одоо бас ирчүүд бас тэр дотор бас хөөхөө нилэн зогж явдаг болсон байх шүү. Оо за. Тэгээ би одоо бас яг зорилттой сегмент рүүгээ бас нилэнсээ очиж байгаа болоо да гэж бас бодсон. Тэг. Аа тэгээ дээрэс нь а танаа ирчүүд нөө та гурав яриад идэв подкаст чинь орилдоо нэмэгдээл та гэсэн ирчүүдээс холбогдсон. Тэ тэгэхээр харин би эн чи ерөөсөө л эрэгтэй усуд сонсдог усны илэрэл юм болов. А тэр комент доогор бичээд байгааг мэдээж комент бичдэг хүмүүс бол дийлэг нэмэгдээчүүд байдаг. Тэ ирчүүд бол тэр болгоны комент бичээд байдгүй. А тэгээд тэгтээ одоо бол яг өнөөдрийн байдлаар гэхэд хамгийн их нь мэдээж эмэгтэйчүүд сонсож байгаа. Байнгын сонсогч нар одоо хүлээж сонсдог ус зөндөө эмэгтэйчүүд байгаа. Тэгэхээр энийг би одоо бодохдоо бол тойртой холбож утдаа шүү дээ. Зэрлэг царайлаг залуучууд бас байдаг учраас бас ингэ сонсдог юм болоо. Тэр ойлгомжтой шүү. Тэгээд харин. Тэр бол ойлгомжтой. Тэгээд харин тэгдэх юм болоо гэж бодсон. Тэгээд насны хувьд гэх юм болоо яг хуу тэгэхээр бидний үе зур насныхан бөгөөд тийм насны бүсгүйчүүд их сонсдог юм байлээ. Тий. Ирчүүдээс гэх юм бол биднээс нэг жоохон доошогоо үеийнхэн одоо залуучууд аяг их сонсдог юм байлээ. Яг бидний үеийн залуучууд бол их ховор сонсдог юм байлээ шүү. Тий. Тэгэхээр бол яг нэг ах нарыгаа сонсхий гэсэн одоо тийм залуучууд маш их баярлалаа. Тэг бид гурваас аягүй юм ойлгож авлаа. Инэ тэрэгээ захаа бичиж байгаа юмнууд байдаг. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд та бүхэн бас тэр өсвөр үеийнхэн бас нэг амьдралд ингээл алдаач юм уу эсвэл зарим нэг ойлгохгүй байгаа юм аа мэдэж авахыг хүссэн тийм олсуудад бас тийг ойлголтыг өгж байгаа бол бодож байгаагүй сэдвээ хөндөж ярьлаа энэ төр гэл ингээд тийм өдр битсэн байдгийг. Тийм. YouTube-ийн бичлэгэн дээр нөгөө нэг саналтаар нь юу яадаг үсттэй. Нөгөө хүүснийх нь юу гарч ирдэг те? Оо тэр чинь бүр бүх юм их нарийн гарч ирдэг штэ. Яагаад вэ гэхээр тий. Тэгээд тэр нөгөө нэг хүмүүс ч өөрөө яг тэргүүрээ бүртгүүлж нөгөө яг аккаунт бүртгүүлэлтэй байгаа учраас гэтээ бүр амар нарийн ч үе юм бэ. За юу бол тодорхой юм мэдээж хүүс нь тодорхой байдгийг, нас нь тодорхой байдгийг ханаас үтж байгаа тодорхой үү? Одоо тэр чинь л баг энэ нөгөө юуны подкастны статистик шиг юм болчих юм шүү. Хамталт нь эмгтээчүүд нь хэдэн хувь байна, эрэгтэйчүүд нь хэдэн хувь байна гэх тэр талаар таныг халаач энэ бүсгүйчүүдтэй зөрүүлж. За, ер нь бол дийлийнх нь эмгтээчүүд тэгээ яг түрүүний л нөгөө хэлснээр ирчүүд бас сүүлийн үед маш их орж яг тэр хувийн өсөд байгаа хөөхгүй. Тий. Бүр огцом өсөж байгаа бид нар ингээд нөгөө яг хоггүй ингээ хийгээд байгаа учраас тэгээ тэрэнд маань болохоор бас ингээд байнга сонсдог тэр бүсгүйчүүд маань бас нэлээд нөлөөлж байгаа хөө би бүр 2-3 бүсгүйчүүдээс би эхнэрээсээ та нарын подкаст ингэж авдгийг мэдэж авсан эхнэрүүд нь ингээд энийг сонс энэ залуучуудыг сонс өдр гэд ингээ өгсөн тэгээд тэргээр дамжуулж мэдлээ гэсэн залуучууд бас нэлээд гарч ирсэн шүү. Тэгээ нэг үе явах юм бол манай залуучууд бас гоё болцсон байлээ ингээд сонсдог ингээд тэгдэг гэж нэг гоё нин уу ярьдаг байна уу? Яг нин уу дээр гацчихлаа өгшөн. Харин тийм нин уу. Яг нэг гоё нин уу ярьдаг. Тэгээ үзэл бодлогоо илэрхийлдэг. Тийм болсон надад үнэхээр их таалагдсан. Таалагдсан бол таалагддаг. Юугаа бол таалагдахгүй байгаа юм аа ингээд хилдэг. Тэр нь айгүй бид нарт амар хэрэгтэй байгаа хгүй одоо жишээ нь контент бүтээгчснэр бид нарт тийм байна да. За тиймэрхүү тэгээд
Тусдын одоо тоёр маань хариулчих тий. Одоо тэр хариулах юм үлдсэн үлдээгшөө ер нь бол болчлоо. Уу түрүү нэг айгүй чухал юм байсан ш тэр доктор. Ер нь яагаад хүүхнүүд сонгоод сонсоод байна вэ? Та гурав бусад залуучуудаас тий арай өөр байгаад байна уу? Эсвэл эгон тэд тэр их болчоо сонсохгүй байгаад энэ дээр юу гэж боддог вэ? Ер нь яагаад хүүхдүүд асуулт л та. Очроо тий. Ер нь яагаад хүүхнүүд бид гурыг сонгоод сонсоод тий. Бидний сөхөж гарч байгаа асуултгүй болцоод нилээ яагаад эвгүйцээд ирсэн. Одоо хөшөө яг асуулт гарч ирсэн чинь. Хариулт хариулах юм уу? Хариулт тий. Мэдхгүй ээ. Тэрийг одоо яа өстой би бол мэдхгүй юм байна. Тэгээд одоо бодвол эмгтээчүүд л илүү их одоо яадаг юм бэ лээ. Тэгээд яад юм бол ингэ юм бол ингэж ирчүүдээс илүү одоо бодно гэж баймарг үлээ. Тэгэл яадаг бол одоо бид хэдийн нэг ярьж байгаа сэдвүүд чи ерөөхдөө нэг жоох амьдрал талтай юм яриад байдаг шүү дээ. Энэ ингэдэг болоо тэрийг юу гэж бодож ингэдэг болоо гэхийг одоо эмгтээчүүд илүү их одоо дотроо боддгийн болов уу гэж сая л орж ирлээ шүү дээ. Эргэж төмж одоо бодмоор юм. Тэг. За ямар ч юмсэн манай найзууд эргэжтэй найзууд бол сонсдог юм уу? Аль нь сонсдог юм тэгээд. Одоо би яагаад сонсдог юм гэж асуугаагүй л дээ. Мэдхгүй одоо эсвэл наач хэцүү асуулт байна. Хүний дотор орж үзэг болохоор би ч одоо мэдхгүй л гэж хариул. За окей. За окей. Я хүмүүс хэлж байгаа юм тий. За. За, дөгшөөгийн үед юу гэж бодож байна? Зара өөрөөр хариулчмаар байдаг. Тэгсэн чинь бас мэддэггүй одоо яамаар юм бэ? Айгүй юу болж орчлоо шүү. Гэхдээ нөгөө бенч гэдэг шиг уучлаарай. Нөгөө юу ээдг юм шүү. Нөгөө хоёр охин байдаг юм аа нэг секцийн талаар ярьд байдаг. Аха. Тэр бол ирчүүд их сонсоод байна. Тэрийг яагаад ирчүүд сонсоод байна? Ирчүүд их сонс айгүй их сонсоод байна. Энэ хүүснээс болдго юм болов ямар хүн ярьж байгаа юм гэсэн. Аадгүй ирчүүд ирчүүл ярьдаг болохоор эмгтээчүүд сонсоод эмгтээчүүд ярихаар ирчүүд сонсдог. Оо яг. Одоо шил дөлгөөлийн подкастыг бол ирчүүд их сонсож гин үү эмгтээчүүд их сонсож гин. Аа хүүхнүүд их сонсдог юм бас. Аа. Тий. Яг тэгэхээр юу хөндөж байгаа сэдв нь өөрөө хүүхнүүдэд хэрэгтэй учраас яг хөө ирчүүд орж ирээл тэгээд энэ сонсох шаардлагагүй юм байна гэж боддог юм шиг байна. Тий, тэгээд дөлгөөнийг юу ингээ харах нөгөө дотор нөгөө сөхөж авч байгаа сэдвүүд нь тийм байгаад байгаа байхгүй. Яа тийм болоо нэрээ тий. Гүтээд адилхан нөгөө ирэхтэй хүмүүс тэгээ баг юм адилхан ч байдаг гэж магадгүй дээ. Тэгээд нэг сонирхол татдаг гэж магадгүй те. Бүгдээрээ л адилхан нөгөө ажиллаад амьдрах гал явж байгаа. Тэгэл тийм болохоор чинь тэгэл дандаа л нөгөө мэддэг ч юм уу өөрснийх нь боддог ч юм л байж идэг байлгүй дээ. За тийм л бол тийм зарим нь нөгөө үзэл бодол нэг таарахгүй те. Нэг хоёр өөр нь хоёр өөр л бодно шүү дээ. Тэгэхээр энийг юм баглаа юм сонсч яадаг юм ч гэдэг юм уу. Юу хуцаатай юм хандлагатай хэлсэн ч бас байдаг баг. Тэг. Нөгөө төгөр бас ажиллаа хийгээ завгүй явж байгаа юм их байдаг бах уу? Юу подкаст, модкаст гээд нөө урд ажиллаа хийгээд гэр орноо тийжэх гээд те. Яг энэгээр зүгээр эмгтээчүүдийг ажилгүй гэж хэлж байгаа юм биш шүү. Яг ирчүүдийг бол эмгтээ хүмүүс их сониуч байж магадгүй л юм гэж би сая бодлоо. Аа. Бас нэг цаа тэнд нэг юу ярьж гин, энд юу ярьж гин гэдэг юм уу? Эсвэл нөгөө нэг өөрийгөө хөгжүүлэх гэдэг тал дээр их анхаардаг ч гэдэг юм гоо тэгээ одоо бид гурыг сонсоод нэг хөгжөөд ах чим буулна байхгүй юм да тийм мэдхгүй сайнних шиг одоо буруу юм ярьчих уу яа эмхтэн үний сониуч зам мандтай бас эрэхтэн үнээс арай илүү байх юм болов сониуч зам ман тэрнтэй бас холбоотой байх юм болов яах юм болов одоо захирал юу гэж бодож байгаа юм за энэ асуулт нь би дараагийн дугаарт хариулъя гэд За. Манай захирч өнөөдөр нилээ юу ахч вэ? Хянур үзчих ахч вэ? Йоо, за окей, окей. За, болцсон уу төвшөөгийн асуулт? Болсон уу гэсэн болсон. Аха. За, өнөө сэтгэл бичсэн хүнээс одоо уушлах уу да? Ястаа яг тийм ийм гэсэн юм тодорхой юм байна. Чадсан, тодорхой юм гаргаж ирсэнгүү. Ядчих яг өөрснөө мэдхгүй л байна л да бид нар шүү дээ. Яг яагаад тэгээд чалах ятгараал таалаа тий. Тий.
уучлаарай л гэж хэлье. За бид хоёроос нэг бас нэгэн тал төвшөө комментээс нөгөө санал нөгөө асуулт асуусан юм яадаг юм чи би бас комменттэй холбоотой нэг юм асуучих уу? Заатг. Тий. Тэр нөгөө нэг юун дээр хэлээ бас нэг подкаст дээр доор нь ингээд бас бичсэн байсан. Нөгөө намайг нэг энэ ястаа худлаа залуу энэ хүмүүс таалагдах гад ингээд тэр гэл нэг тим ингээд уншижсэн байхгүй тэгээд тоорихоор худлаа залуу гэж ямар залууг хэлэх вэ тий? Тэгээ би бас яг тухайн үед ингээд бодсон. Худлаа залуу дүр эсэгдэгч гэдэг юм уу ингээд хүмүүс таалагдах га хандлт тахах гад ингээд мингдэг тэр гэл нэг тим хэлсэн бахаар би бодохгүй. Яг миний яг ямар үйлдэлч гэдэг юм эсвэл ер нь яг хүн яг яахлаараа худлаа гэдэг юунд ордог юм бол гэ бодсон чи ингээл амар олон хувилбарууд гарч ирсэн байхгүй. Тэгээ энэ талаар та хоёр нэг халаач. Тэ? Аа. За жишээ нь ямар хувилбар гарч ирэх вэ гэхшээ тэгээ бодсон чи. За одоо худлаа залуу гэхээр ингээл одоо нэг хүмүүс таалагдах гад ингээд нэг таалагдах гал ингээд байгаа байдал ч юм уу эсвэл таалагдах гал юм хүм ярьж байгаа нэг тэр хүнийг нэг энэ бол худлаа хүн байна гэж тэр нэг тийм юм бол шууд хүсээ хүсээгүй нөө харж байгаа ч юм уу хоорондоо ярьж байгаа үнд нэг тийм юм ингээд үсгэцдэг те. Одоо тэх юм бол энэ өстө худлаа залуу байна гэх нэг таалагдах гал ингээд янз бүрийн юм хийгээл ч юм уу хувцаараа ч юм уу ярьж байгаа юмараа ч юм уу те. За нэг бол одоо учиргүй ингээл одоо 8 замаач эсвэл бол учиргүй одоо ингээл нэг тэнгэрийн юм яриал те ингээл нэг одоо жишээ 400 сая жуулчин муулчин эдэр гэл ингээл ахаар байхгүй юм яриад ахаар нэг худлаа гэдэг юм харагддаг юм те яа. Тэгэхээр энэ дээр юу гэж бодож чинь яг яах талаар юу худлаа гэдэг инста худлаа юм шүү гэж бодогдтiin байна. Би сэгийн тэмж бодлоо та надаа ингээд зөндөч худлаа хүн таарч л байсан л да. Тэг би ингээд нэг тухайн хүнтэй уулзчаа за нэг удаа уулзна, хоёр удаа уулзна, гурав удаа уулзсаасаа худлаа зөв энэ үнэн худлаа гэдэг нь ер нь бол гадарлаад авчих юм бодог л боддог хгүй. Гэтэ яг энэ худлаа хүн шүү гэдэг үг бол надад бол яг хэрэглэгдэг үг. Тэ би яагаад тэр хүнийг худлаа гарвэ гэж боддог хэрэвсэл ярьж байгаа яриа үлдчихэж байгаа үйл хоёр нь зөрхөөр л тэр хүн худлаа олчоод байгаа хгүй. Тэ мэ? Одоо юу гэдгийг ингээл цөм ярьж ирсэн аа. Яг ажил болгоод ирэхээр тэр хүн хийж чадахгүй байгаа хгүй те. Тэгэхээр тэр чинь худлаа хүн болчихж байгаа шүү дээ. Гэж бол би дүгндэг. Тэгээ тийм үстэ одоо ингээл амар бүтэн. Тэгэл тэгсэн мөртлөөл ингээл хоолны дэглэм мэглэн тасгал масгал яриал нь гэхэр чи одоо худлаа үздэг. Итгэхэд бэрхтэй. Гэхдээ овсл худлаа шүү дээ. Одоо чи эхлээд өөртөө одоо ингээд тэгээд өөрийнхөө биеийг тураагаад өөрөө эрүүл болцныгаа дараа тгийж ярьж өглөө шүү. Тэгэхгүй ингээд пимбэл хүн хам зааж өгөөд идэх гэж юу? Гэхдээ яриа үйлс хоёр зүрэлд байгаа ч гэсэн. Тэр хэрвээ ярьж байгаа шиг тгийж хоолны дэглэм бариад дасгалын хэлсэн бол тэр хүн бүдүүн байхгүй байхгүй тийм биз дээ. Тэгэхэр л ингээд худлаа олчих жоо. А ингээд амар сайн удаа төгшөөгээ хэлдэг гэж 400 сая жуулч юм уу ч ингээд яри. Бас л айдл. Аа хэвээ. 9 сая төгрөг машин гэдэг маа байр 200 хэдэн сая амар ярьж ирсэн нөхшин 100,000 төгрөг зээлээ чи. Гэхдээ тэр чигтэй худлаа л гоцтой тийм. Тэгэхээр яриа үйлдэл хоёр чинь зөржилээ үйл тэр зэрэг худлаа олчихж байгаа байхгүй юу? Худлаа хүний игнэнд орж байгаа. Тий, худлаа хүний игнэнд орж байгаа. Тэр одоо юу гэх юм би одоо төвшөөтэй би ингээд уур хитүү өдр хоёлаа хамт байлаа. 5 өдөр байлаа. Тий. Тэгээд төвшөөс худлаа юм бол олж хараа. Өөсөө хилж ийн хийж ийн яг л айдлах юм байна шүү дээ тий. Тэр бас хүмүүс бас ямар одоо өнцгөөс хараад төвшөөг худлаа гэдэг байгаа юм болоо гэж бас тэр хүмүүсийн бодол баг л та. Тэр бол надад бол тийм юм ерөөсөө ажиглагдаагүй учраас тийм лөө.
Ах үүлдэл хоёр нь зөржээвэл энэ бол хутлаа шүү тий. Мөн. Аа тийм биз дээ. Одоо ингэж тий. Одоо ингэж зарим маань найзууд байна л да хутлаа. Амар амар үнэтэй машин унаад яваад байна. Тэгшээ нэг ийш явчихгүй гэхэд бензин байхгүй. Тэгэл чи хутлаа л байна. Тэгэл аавынхаа машин унаа гараад ирсэн мэдгийч л байна. Тэгэл тэр чи тэгэл хутлаа ш. Тийм л байна да. За. За төвшөөгийн хувьд болцсон уу очроо? Болцсон. За. Төвшөө ер нь худлаа гаруудыг ер нь яаж таньдаг? Хурдан болоод байна уу? Араа хурдан хурдан болоод байна уу? Газ ингээд ингээд. Аа, та та та. Затаас. За очроотой ерөнхийдөө бол би санал нэг байна. Тэгээд ер нь бол товчхондоо тэгээд надад таалагдахгүй бол миний хувьд худлаа гарал болох байх та. А шууд уу үгүүлдэл нь зөрөлдөг ч юм уу яад итгэл найдвар алддаг ч юм уу тийм бол бас худлаа гаргалах юм байна л гэж бисаа бодож байна. Аа. Ман уучлаад өгнө огшоо гэл ингээл амар итгэл ингэж явж байгаа л. Тэгээ одоо үгүүлдэл нь зөрөлдөгтөө л баг орчих юм уу тэгэл яг тулсан газар нөгөө нэг тийм байхгүй болвол тэгэл үний ажил сүйтгдэг ч юм уу яадаг ч юм да ажлын тал дээр ярил тэгвэл жоо хутлаа олох байх. Тэгээ ярьж байгаа шиг байж чадахгүй юу н хамгийн зүрхэнд хутлаа гэж бодогдчих юм биш үү сая ярьчраг яасан ч л бодлоо. Би ч бас өөрө хутлаа гармар гэж итгэл та тэгээд тэрийг өөрө сая бодсон ч харин нөгөө яг хүн орж ирэхгүй байна л да би тэрийг хутлаа гар гэсэн дэмсэн тэгээ нөгөө санаанд байгаа юм. Аа. Сайсан бол яг ургуула бодчихгүй юу тэгсэн чинь би хутлаа гар гэсэн дэмсэн дээр ч юм уу. Мэдгүй яхаа тэгээ хамгийн түрүүнд худалч хүн санаанд орж штэ худлаа гар юмгууд. Тэгэл хүн болгон тэгэл өөр өөрснөө хоороо санаа оноогоо илэрхийлэх бахал та зарим нь тэгээд яг хүлэн зөвшөөрч чадахгүй байгаа тохиолдолд бас нэг жоохон тэгээд идэг гэж магадгүй л гэж бодогдож байна. Хэрвээ хин нэгэн амжилттай яваад ч гэдэг юм уу те тэр хүний яг санснаас нь илүүгээр байгаад байгаа тохиолдолд тэрийг нь хүлийн зөвшөөрөх сэтгэл байхгүй гэдэг юм уу хүлийн зөвшөөрмөргөө санагдаад байвал өгөөсгөх нөгөө нэг байнгын буруу юм хайж идэх ч юм уу тий. Аа. Тийм үед бас хэрэглэгдэж болмоор юм шиг санагдаж байна л да. Гэвч яг л таатал тэгэл хутлаач хин үнэн чинь одоо цаг хугацаа л харуулгүй л үү дээ. Одоо тэгээ би бол тэгээ нэг яагаад идэв штэ тэгээд хүн намайг нэг худлаач хин хулгайч хин үү тэр энэ ш над ямар хамаатай тийм шүү дээ одоо тэгэл хэлнэ ш дээ тийм ээ тийм л юм шүү дээ би өөрөө өөрийгөө л тэгж бодохгүй би өөрөө өөртөө л хүндлэлтэй л байх юм бол надад болон болчихж байгаа байхгүй аа тэгэж даавал би нэг бүх хүнээр хүндлүүлэх гээл намайг худлаа гарахаар нараас нь дагаж хүүгээл чи манийга нэг үнэн гараг хэлчихэлтэй гал одоо н ороод яваад авах ямар шаардлага байхгүй шүү дээ тийм ээ тэг худлаа гараа тэгэл би магадгүй тэр үнд бас худлаа хандсан ч гэж болно шүү дээ тийм ээ Тэгэл ер нь тэгэл нөгөө үгүй шүү дээ. Тэгээ бурхан буугаад ирсэн ш таалагдахгүй хүмүүс байна. Худлаа гэж худлаагаар гэж байгаа нь тэр хүндээ л зөвл санагчил байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүний зөвл واخгүй. Тийм чинь тэгээ чиний зөвл гэж л хэлээ. Одоо тэгээ яахтай тэгэл худлаа гаруул худлаа л гараа гэж ер нь худлаа гаруул тэгээ хийсэн амда хүрдгүү гараа гэж хэлсэн юм байна. Тэгээд бас ер нь бодоод байхад бусдаас ер нь нэг юм хүлээж хэрэггүй юм шиг надад санагдаад ийм өөртөө л хүн ер нь найдаж явмаар санагддаг واخгүй. Тийм болов тэгэл них олон худлаа гартай тааралдахгүй л үүдэл гэж боддгоо штэ. Би одоо энийг саяхан л мэдсэн одоо хэдэн жил 14 6 жилийн өмнө надад бас нэг юм тохиолдоод би юу нөр их тийм байсан юм байна. Юм яхаара за би энийг ингээд нэг ингичэндэ гэж бодохгүйгээр заавал нөгөө цуг явж байгаа үндэ найдад идэг те. Аа. За одоо энийг ингээд одоо энэ за энэ явж байгаа чи айлтгүй гэдэг нөгөө асуудал гадлаар боддгоо. Я яхан бол энэ га дуудаад ингэж нэг тэгж авч байгаа би баларсан байхгүй нөгөө төг маа надад туслаагүй яг ганцаараа яг юм дээр унаад тэгээ би тэрийг аргалаа гарсна л та аа заавал би нэг деталч хийж яриад яах юм те тэрэг эхний дараа би өөрөө бодчихсон байхгүй эхлээд би амар гомдсон за хэвээ арайчтэй надаас одоо өчнөө ах хүн байж ийж ингээд их та яах юм бэ гэдэг те намаг одоо эсвэл хүүхчгээ үнийг мөнийг гэд эхлээд би амар гомдсон тэгж аа би дараа нь бодсон байхгүй Юу нэг чамд юу нэг тгийж өгөх албатай юм уу тийм үстэ. Тэр хүнд хамаагүй асуудал байгаа даа гоххой. Би бол тэр үнийн нөө нэг ахдүүгийн юм гэдэг дээрэл
тэрэн дээрээ би амар акцент өгөөд өөрөө тийм хүсэж байгаа байхгүй илүү юм. Ийм юм чи одоо ингээл би цуг авч байгаа юм чи намайг миний нэг их хэстэ гэдэг. Нөгөөч өөрийнхөө амир зүгтүүлчихэл намаа хаяа өвчнүүд нь бидэнд малрч байгаа байхгүй. Тэгээ би өөрөө аргалцсан л даадтай. Тэгээд тэгсний дараа би өөрөө тэр хүнд их л гондоод байсан. Сүүлдэн тэгээд би бодоол ер нь тийм шийдэлд өөрөө хүрсэн байхгүй. Тэр хүний зөв хүн яг тулсан газар амьд бодно. Тэр хүний буруу шүү байхгүй. Тийм тэгээд тэгэхээр нөгөө нэг их хүлээлтнээс бас нэг ийм үрчээд идэг гэж магадгүй л гэж сая бодлоо да. Өөр хүнд хитрхийн их найцснаас ч юм уу те. Тэгээд тэрийг нөгөө сүүлдэн бодохдоо миний итгэлийг алдлаач гэдэг юм уу. Тэгэж бас нөгөө нэг хүн чи ахтай тэгэл өөрийнхөө буруу нөгөө би буруу гэж бас боддгүй юм шиг байна шүү дээ. Яг тулсан газар. Заавал ихний ээлжинд нөгөө эрдэв шидийн өөр хүнээс бурууг нь хайж идэх ч юм уу те. Тийм болохоор бас нөгөөдгийн худлаа гар шиг санаач магадгүй. Тэр үед би бас бодсон гэж магадгүй. Аста худлаа гарын даа гэж. За тэр надад нэг тийм сайхан сургамж болсон байд юм аа. Тэрнээс хойш би ер нь өөрөө үнэн байг гэж боддог болсон юм. Тэгэхгүй тэгээд өөрөө л худлаагаар нүрсэн юм байлээ. За найдад нөгөө нэг. За болоо одоо болоо дөө. Болоосас. За тэгээ та гэж. За за окей. Сайхан. Тэгээд энэний талаар ер нь та бүхэн сонсож байгаа олсууд ах юм бол бодороо тэгээд худлаа гарыг бүгдээрээ бас нэг тооцдохыг тий тодорхойлээ тий олын ер нь яг тий тэгээ өөрсд чинь бас тохиолж ийсэн чинь худлаа гартаа таарлж ийсэн тий хүндхэн бөгөөд хөгтөө явдлуудаас нэг тий бас нэг доор ус хүүрнээрэ гэдгийг бол хэлмээр байна тий за за шууд очроо руу орох уу очроо сэдвээ олоо юу тосаггүй нэ. За ийм байгаамаа. За. Маа подкаст яасан урд яваад байна юм чинь. Харин айгуу товчон товчгоо хариулт өлчихжээ. Тэ айгуу товчгоо тодорхой энэ чинь буруу шүү муш хэрэгтэй. Маш их хэрэг. Тэ. Айгуу намлаг болоод байгаа юм шүү нам суугаа. Тэ нам суугаа л ингээд. Би зүгээр бодсон юм л да. За. Ер нь би бодд юм бол. Би бодчих чит. Би бас бодчих юм шиг та. За, юу бодчих юм бол та. За. Асуулт гэхээсээ илүүтэйгээр зүгээр түрүү 7 хоногт нэг ажиглагдсан нэг зүйлийг би хэлмээр санагдчихээн л да. Тэгэхээр энэ бол одоо юу гэдэг миний харсан өнцөг те. Тэгэхээр энэ миний харсан өнцгийг хоёр зүг байна уу, буруу байна уу, зөв зөв бол нэмж хэлээд буруу болоод бас яагаад юм бэ гэдэг талаас нэг оо асуулт болгож тавих гээд байна. Яг асуулт бол биш. За. Нэг юм болж байгаа. Түрүү 7 хоног яг би ингээд энэ аваар ингээд гадуур машин дээрээ унаад нэг аж төрлөө хийгээд явж байхад амьэрчүүдийн нэг юм байгаа араншин одоо те өмнө байсантайгаа арай өөр болчих. А вируснес болоод. Вируснес ан трийг одоо яг яах гэдэг тайлх гэдэг байна. Яагаад энэ хүмүүсийн ааш харш өөр болов те өмнө нь бол маа одоо энэ америкчүүч нь бол ингээд машин байр авч байгаа л дохоо хөлөө ороор гэдэг байсан те одоо бол тийм биш болцсон одоо ингээд ер нь л бол ингээд алц гал уурлаа сигнал даа урдаас хараагаал бакио гаргаал зүгээрс та амир олцоод байгаа хөхгүй юу тэг би бодлоо ягаад энэ америкч одоо үйлчлэгээний байгууллага худалдагч нүцгэл ингээд стресст ороод те гэл гадуур явж байгаа хүн болгоно л стресстэй. Тэгэл би нэрүү ойрлсан, ашигласан, цагдаа дууцсан хүмүүс аюулгүй холчод байгаа байхгүй. Тэгээ би зөв бооцсон яагаад энэ хүмүүс ингэж ийм байгаад юм стресстэй байгаад юм. Нүгэ стресс хүн нүгэ Америк гэдэг гоё орн нийгэм чинь яагаад буцаад ч байх вэ? Ингээд өөрчлөгдөд юм гээд. Тэг би бодохгүй. Энэ хүмүүс одоо юу гэдгийг. За Америк одоо 3 сарын сүүлээс эхэлж карантинлэгдээд үдээ болт явна гэдэг чинь баг худалч 40 50 за 40 хоног баг бара гэртээ олцоод байгаа гэртээ байгаад байгаа хүмүүс анх энэ карантин одоо зохио одоо анх энэ карантин одоо карантинлэгдлээ гэдэгт хүмүүс амар баяртай байсан байхгүй оо ажил хийхгүй гэрээсээ ажиллах нь сайхан амархан гэж боом баяр болж исэн хүмүүс одоо ингээ стресстэй тэлж байгаа байхгүй амралт нь ихсэж байна тийм тэгээ би зөвхөн юу гэж харсан бэ гэхээр энэ хүмүүс ерөөсөн мөнгөгүй болчих яг хэрэгэлдэг байсан хэрэглээгээ хэрэгж чадхаа болоод ирэхээр энэ хүмүүс стресстэй байна. Манай Улаанбаатар тийм шв. Ажил хийгээлэн хийгээлэн мөнгө олоолаа нь олоолаа нь стресстэй л идэх те.
зам ам дээр түгжээн дээр хөрүүл хийгээл би бинтэй хэрэлдэл гэдэг. Гэтэл манай Монгол улс ажил хийсэн ч гэсэн мөнгө олдгүй юм байна. Өөрсдийнхөө хэрэглийг бий болгож чаддгүй юм байна. А Америк болонгууд ажил хийн, ажил хийгээ зөндөө мөнгөтэй. Тэ? Өөрсдийнхөө хэрэглийг ингээд 100% хангахгүй, 110, 120% хангачихдаг тийм. Одоо тэр одоо Amazon гэдэг компани хүртэл одоо дэлхийн баг одоо топ руу аль хэдийн ороод ирсэн шүү дээ. Тэндээс байнга хэрэглээгээ авч идэх худалдаа авалт бол байнга ингээл үргэлжилдэг юм уус шүү дээ. Тэгэхээр одоо тэр нь байхгүй болоод ирэхэд ер хүмүүс стресстэж эхэлчихнэ гэж би хараад байгаа юм. Тэр юу гэдэг нэг манайхан ярьдсан шүү дээ. Улаанбаатарыг стрессгүй болгоё гэдэг. Тэгэхээр Улаанбаатар стрессгүй болохоор байж байгаа манай. Яса. Яха. Оо цац. Цац. Ана манай фикрийн зүгээр яаж нууцлараа жоо юуний амтаа. Аа зэн. Тэгэхээр юус нөгөө Улаанбаатар стрессгүй Улаанбаатар гэдэг тэгэхээр зөв юус хүмүүс ер нь одоо яг мөнгөтэй байх юм бол стрессгүй байх юм байна гэж би ойлгоод байна л да. Тэгэхээр энийг бас ингээд хоёроос асуухад энэ одоо миний н харсан үцэг зүв байна уу? Буруу байна уу? Хэрвээ та хоёр стрессгээр яагаад стрессдэг вэ те? Одоо юм тийм мөнгөгүй хүнд та хоёр стрессдэг юм. Эсвэл мөнгөтэй байсан ч гэсэн та хоёр стресстэй байдаг юм. Одоо манай гэр бүл зүйл мөнгөтэй л стресс байдаг байх. Мөнгөж байх юм бол гой хаал идэ, шопинг хийгээд нэг л их хайпи хүмүүс тэр үгээр чин аялаа те. Аа инээ даасаал тэр үгээр чин банк дүүрэн бензинтэй ингээл мөнгө байхгүй болол хаал идэж чадгаа болол тэгээ хоол идэж чадгаа болсон ч яаж вэ? Гадуур хоол идэх, гэртээ хоол идэх чинь өөр шүү дээ, тийм ээ. Баян гэртээ хоол идэж байх хэцүү, баян гадуур хоол идэж байх хэцүү. Тэр юм нь ингээл одоо ээлжлээл ингээл хэрэглээгээ ингээл хангаа яваад хаа нэг сайхан стресс хүмүүс байгаад. Ялангуяа манай эмэгтэй чүү, тийм ээ. Шопинг хийхээрэл оо хайлал хайраа яаж ингээд. Тэгэхээр энэ тал дээр та хоёр одоо миний энэ харсан үгсээ зүг гэж бодож байна уу? Буруу гэж бодож байна уу? Би одоо нэг сумар санагдлаа л да. За аль нь эхэлхий? Бааш энэ чамаг. Энд чи сонго өөрөө. Сонгох хэрэгтэй. За бид зүгээр австрийн төвшөөс эхэлье. Австрид ямар байна? Энэ нөхцөл байдал ингэж ажиллагдв уу? Яа, бид одоо австрид байгаа. Ер нь бол Америкчууд чинь ерөөсөө л одоо Европын үүр сад шүү дээ, тийм үү? Америк Европчууд гэж бодоод идэв шүү дээ би. Тэгээс л ойрлуулмаар 300 жилийн түүхтэй Европ гэдэг улс ч одоо тэр газар чи хэдэн зуун мянган жилийн түүхтэй лээ. Тийм учраас энэ хүмүүс л одоо тэр хүмүүсээс суралцаад байгаа хэрэг. Тэгэхээр би эхлээд Австрийн төвшөөгөөс асууя гэж байна. Ийм нөхцөл байдал наа чи ажиглагдв. За би бол яг зөвхөн мөнгнөөс олж ийн гэж бол ажигласангүй нөгөө нэг карантин эхэлдгийн урд би нэг ярьж исэн шүү дээ. Карантин эхэлгээд нөгөө нэг гэнт нөгөө хүмүүс сандралдаад би тоохгүй явж байгаа дэлгүүр ороод айсан гэд. Аа. Тэнд би яг наадгаж бодсон бохоггүй энэ стрессний тухай. Тэгээ би ийм шийдэл төрсэн. Энд чинь над бол мөнгө төгрөх шиж бодогдоогүй. Хэрвээ яг бүх аюул ойртоод ирэх юм бол хүний нөгөө нэг ийм адгуусан чанар гардыг юм болов гэж би бодоод байгаа штэ. Тэнд би дэлгүүр дотор яг л тийм ийм харсан бохоггүй. Бүгд Яочрлоо л айтаахан хич масктаас зүүдгөөсөн штэ. Айтаахан ингээл тэгэхээс үүшээ энгийн үе дэлгүүрд орохоор чи гихнээ сайхан гэж нөгөө чин тэргээ аваал те тэргээ түрэл ороол нөгөө уулдагчаас нь юм асуухаар л өө сайн байна уу тэнд байгаа энд байгаа аливаа би арагш очоод үзээд ирээ да энэ тэргээл штэ. Үнсгэл идэг үстэ. Энэ их гадар бол нэг юм маягтай. Надад ажиглагдаад идэг байхгүй. Яг тэр үеэр тэр дотор явж байгаа хүмүүс нэгдүгээр сонирн байсан. Бүгд том том тэрэг авцсан юу авахаа мэдэхгүй. Тэгээ би бодсон бохгүй. Тэдний тарг нэг л юм эргэлжчих шиг байгаа. Одоо карантин эхлээд авструс хилээ хаах юм болвол дэлгүүрээ хааж магадгүй. Дэлгүүрээ хаах юм болвол бид нар үлснэ. Тийм учраас би идэх юм авах хэвээр. Тэнгүүд тэнд чи яг адилхан хүсэл зоригтой маш олон юм явж байгаа юм хэвээр. Би 3 дэлгүүрээс харсан бохгүй. Тэр тэнгууд булаалтаж булаалтаж юм авч байгаа. Авж явахдаа тэр хүмүүс хідэн ширхгээр авж байгаагаа тоож байгаа байхгүй. Тэгээ би бодож исэн бохгүй юу? Хүмүүс дандаа мөнгө ярьдаг, дандаа мөнгөний төлөө ажилдаг, тэ?
амьдралын хамгийн том байр суурь ижлэх юм мөнгө гэдэгтээ бол нэг их хүн юу санаа зөрөлдөхгүй баг. Гэхдээ тэр дэлгүүр дотор би тэгж харсан байхгүй. Хэрвээ мөнгөтэй бол яагаад одоо энэ сандраад байгаа энэ хүмүүс тийм үстэй. Мөнгөтэй бүх юм их юм гэж ярьдаг үстэй. Тийм бижиж яах гээд идэхний төлөө алдцаад байгаа. Тэр яг амьдралын чинь утга учир мөнгө олохын төлөө зүгээр идэхний төлөө юм шүү хүн. Идэж ганцаараа амьд үлдэхийн төлөө юм шүү. Надад нэг тийм юм ажиглагдсан байхгүй юу? Тэнд тэр гоё соёлтой, эмээ, өвөө нэр те. Одоо шинэ надад тийм хүмүүс таарч ирсэн л да. Уучлаарай, наадах чинь ингэдэггүй юм. Хүнийг маш соёлтой доромжилдог шттэ. Уучлаарай, наадах чинь танаа улсад яадгийг би мэдэхгүй байна. Гэхдээ манай улсад ингэдэггүй юм. Хийж ирж байгаад маш соёлтойгоор юмыг тайлбарж өгдөг заяа. Ингээд инегээд хүү ингээд инегээд хар чи би яаж уурлах юм бэ тийм үстэ. Чи манай улсыг доромжлоод ийн үг би хэлэхгүй шттэ. Өө тийм уучлаарай би хар гэргээс ирсэн юм аа. Тийм үстэ. Тийм хүү юм яриад нэг инээд болгоод хурдхан шиг тэрүүнээс холхыг бодно шттэ. Гэхдээ тийм сайхан ааштай хүмүүс чинь тийм тийм баг нь байхгүй гоххой. Эгөө дандаа бүгд хотлаа гарав байнда. Тийм яг чинь өөрийнх нь нөгөө тийм би тэрийг хараад тэгжил бодсон. Өөрөх нь юм адгуусан чанарал гарч ах шиг байгаа. Нөгөө нэг чимцэлтдэг те одоо нөгөө амьд үлдэхийн төлөө. Яг үндэ тэр идэх юм цуглуулах бол яг жижигхэн л асуудал шттэ. Тэгээс биш нэг босоод ирсэн чинь бүх дэлгүүр мэлгүүрүүд ингээд норж мураад таа ингээд төсөөлт норж мураад нөгөө хууль гэж юм байха болоод удирдлах гэж юм байха болоод ингэсэн тохиолдолд яах вэ? Зүгээр карантин болно гэж яхад дэлгүүр тэгж байгаа юм чинь. Зүгээр ер нь ингээд төсөөл. Тэгэхэд гэрээсээ гарах хэрэг байна уу? Дараагүй байхад бидний гэрт нь алан шүү дээ хүмүүс. Тийм ч үстэй. Тэгэхээр би тэнд мөнгө гэхээсээ илүү хүний өөрөө ингээд нөгөө ухамсараараа нууж явдаг адгуусан чанар яг ийм тулсан газар л гардаг юм байна гэж би харсан байхгүй юу? Бүх хүнд адгуусан чанар байгаа. Би бол тэрэнд айгүй ихтэлтэй байдаг байхгүй юу? Энийг хүн нөгөө нэг эрүүл ухаанаараа л дандаа зохицуулж идэг. Тэрийгээ нууж идэг, дарж идэг те. Одоо шинэ арх уудгүй хүмүүс байна. Гэхдээ би тэрийг зүгээр бүх хүнийг тийм гэж байгаа юм биш. Ер нь бол яг уудаг байжгаад уух юм бол би маш эвгүүдэн характертэй гэдгийг мэдээд тийм янз бүрийн тохиолдлууд гараад тэгснээ дараа уухаа болсон хүмүүс маш олон байгаа. Тэд чинь нөө энэгээрээ бүх юмаа захирж байгаа шүү дээ. Тэр уух юм бол би контрол алдаад ямар нэгэн эвгүй байдал гаргаад ийм асуудалд орноо. Тийм учраас энийг мэдсэн ухамсартай учраас өөрийнхөө эрүүл ухаанаар бүх юмыг захираад байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм яг хо таньдаг ганц нэг хүн байна л да зүгээр. Тэгэхдээ тэрийг би буруу гэж байгаа юм биш. Тэр айгүй мундаг л байгаа байхгүй. Тэр өөрөө мэдж байгаа учраас би ингэж алдаа гаргадаг гэдэг. Тэг яг хо чиний над нөгөө ганцхан мөнгө гэдэгтээ санал нийлэхгүй байгааг л би хэлж ийн л да. Хүнд өөртөө нөгөө нэг нуугдмал адгуулсан чанар яг ийм гинтийн тохиолдолд гарч ирж байгаа болов уу гэж би харсан байхгүй өөрөө. Тэг. Тэр чи яг ингээл яг л тулсан газар нөгөө би юу чи юу гэдэг дэр л хүний яг нөгөө мөн чанар гарч ирдэг гэж би боддог байхгүй юу. Яг тэр хүн хинбэ гэдэг нь яг тэн дээр гарч иж байгаа байхгүй юу. Би өөхгүй чи өөхгүй гэж ярихад чи өөх гэж ийн үү эсвэл бол би өөхгүй гэж ийн үү эсвэл бол хоёлаа яаж хийж яагаад амд үлдээднэ гэж ийн үү гэдэг чинь л хамгийн чухал асуудал байхгүй юу. Би бол тэгж л бодож байна. Тэр хүн хинбэ гэдгийг л яг л харуулж байгаа. Яг ямар сэтгэл байна? За гэсэн тийм л хариултыг өгөөд өгшөө. Тэгээд юу болов уу? Яг учир нь олсон. Болсон. За. Болсон бол би нэмээд хэлэхэд бол би бас тэгж ажигласан байхгүй. Зүгээр Монгол, Европ за мэдээж Америк бол яг тэр очрог хийснэр бол мэдээж Европод ингээд дөрвөж гарсан нөхдүүд бол тэд Америкийг байгуулсан гэдэг. Тэгэхээр ялгаагүй тэтэр яг ингээд нэг тийм нэгэн хэвийн өглөө ажилдаа яваал цалин ингээд атайхаа орчдөг тий. А тэгээд нэг юм амьдралаараа ингээд олон жил амьдэрсэн учраас а тэгээд бүх юм нь ингээд дуустдаг ингээд араараасаа ингээд явж идэг тий. Байрныхаа лизингээ ингээд төлөөл цалин дээрээс наавал тэрэн ч ингээд хүрлцээтэй. Тэр амьдралынх нь хэмнэл өөрөө ингээд нэг жоох ингээд доголцоот ч гэдэг юм уу янз бүр болоод ингээд ирсэн чинь стресстэх бас нэг шалтгаан болоод ирчихэж байгаа байхгүй. Мянга мөнгө нь байгаад ч тэр нөгөө буцаад хэвэндээ оруулах чадахгүй байгаад байгаа байхгүй.
Европынханд мөнгө байгаа юу? Байгаа. Дийлэнх улсуудад нь. А гэхдээ 1000 мөнгө байлаа гэд нөгөө нэг буцаад нөгөө амьдралын нөгөө нэг гой ингээл өглөө ажилдаа яваад ингээд юм байхгүй ингээл айгу удаанаар гэртээ байгаа ч гэдэг юм уу ингээл бүх юм нэг тийм айцтай ч юм шиг нэг тиймэрхүү байдал дээр ороод тэр нь тэр улсуудыг стресстүүлэх гол шалтгаан болоод байгаа юм болов уу гэж би харсан. А монголчуудын хувьд бол харин одоо энэ бидний энэ ингээд нэгэн хэвийн байдалд амьдрэдгүү ингээд өдрө болгон шин сонин сод юм гардаг чинь одоо нэг иймэрхүү юм ан дээр одоо иймэрхүү гинтийн юм ан дээр энэ өөр айгуу тийм сэтгэл зүйн талаасаа штэ монгол хүн гэдэг төрөнд төвшөөлөж адгуус гэдэг штэ энэ адгуусийн сэтгэл зүйн талаасаа энэ өөр амир давуу байдал болоод эхэлчихэж байгаа юм тий бид нар бол яг үнэндээ бол одоо ингээд жишээ нь янз бүрийн бодлоо гэхэд бид бол нэг ингэж оролцоод тэгэл тэрэндээ ёстой маш хурдан дасаад тэрний яаж яах вэ гэдэг арга ивэ. Европуудаас тэр Америкуудаас илүү хурдан олно. Яг үнэ дэх. Тэгээд бид тэр ингээл цаашаагаа ивийн олоод явчихаар тийм арт түмэн юм бэл. Тэгээд тэгэхээр бид нар бол тэрэн дээр нэх удаан ингээ стресстэй байхгүй зүгээр ингээ нэгдэл ингээ явчихаар юм бэл. Би бол тэрэнд бол бат итгэлтэй байх. А Европ болоод Европ ч юм уу Америк бол тэн дээр бол нэг удаан тэгээд ингээд л чадахгүй юм байна. Амар удаан стресст хийв. Тэгээд нэгэн хэв стрессгүй амьдралд амьдрээс урцуу урцуу тач. Зүгээр тэрийг л хэлмээр санагдчихна. Ялгаа ч бол. За тийм байна да. За би нэг юм нэмэж хэлчих үү. За. Тэр над нэг юм бодлоо үүдээ. Би зүгээр өөрөө бодож байгаа. Би яг Америкт очиж үзээгүй л дээ. Зүгээр уншсан гэдэг юм уу, харсан юмнасаа л нэг юм дүгнэлт байгаа шүү дээ. Би гадна талаас нь харж байгаа шүү дээ Америкийг. Яг дотор талаас нь харуул ямар гэдгийг мэдэхгүй. За яг уу Европын нэг улсд нь байна. Тэгэхээр бүх улсын мэдэхгүй ч гэсэн Европод бол ер нь багсаг мэдээлэлтэй байна гэсэн үг. А тий би залуучуудад нэг л зүйлийг уриалмаар байна л да. Яг Америк эсвэл Европтэй хамгийн сайхан орн гэж хэн хэлсэн юм бэ? Америк эрх чөлөөний орн гэдэг аа. Тэрийг яг хэн хэлсэн юм бэ? Юугаар эрх чөлөөний орн юм бэ? Ямар улсын эрх чөлөөний орн гэдгийг яа юу бид нар хөгжил гэж харах хэвээр юм те? Энэ талар би залуучуудыг ахаад эргээд нэг бодоосаа гэж боддог байхгүй юу? Америк заавал хамгийн гоё нь Америк юм уу? Би бол өгүүл гэж хэлнэ шууд. Би ч хамгийн мундаг нь Европ юм уу? Би өгүүл гэж хэлнэ. Та нар юу хүсэж байгаа тэр нийгэмээс тийм биз дээ. Америк шиг онлайнаар юм Америк шиг Европ шиг онлайнаар юм хөдлөх яах хүсэл юм уу? Эсвэл зүгээр маш олон хүнтэй өндөр өндөр шилэн барилгатай газар амьдмаар байгаа юм уу? Эсвэл доллараар цалинжмаар байгаа юм уу? Яг яамаар байгаа. Эхлээд тэрийг бид нар харах хэрэгтэй юм шиг над санагддаг юм. А тэрний дараа бид нар яг эрх чөлөөний орн Америк мөрөөдөл тээ Европын агуу соёл, агуу түүх юу гэдгийг олон зуун жил хүн амьдэрсэн мундаг соёл тэр яг юу вэ гэдэг талаар бидрээс өөрснөө багсаг үзэж харах хэрэгтэй болов уу гэж би бодод юм. Чи энийг зөвөр яг хаа Америк, Европ гэж ярьсан дээр нь бас нэмэт хэлчмээр санагдлаа. Баярлалаа. Тэгвэл сая бас гоё юу гаргаж ирсэн шүү дээ. Одоо Америкийг яагаад ингэж их чөлөөний улс гэдэг юм. Хүн болны яагаад Америк мөрөөдөл, Америк руу хүмүүс ингэж тэмүүлээд байгаа юм те. Аа. Одоо юу гэвэл за Европчууд нэг Америк руу ирээд байх шаардлага байхгүй шүү дээ. Ер нь Европч гэсэн гоё те. Европ бол жинхэнэ нийгэм, хүн төвтэй нийгэм тийм ээ. Аа. Америк хичнээн эрх чөлөөтэй гэсэн ч гэсэн хизээч одоо Америкт гудманд архиуд сууж болтгүй тийм ээ. Пиг ууд сууж болтгүй тийм ээ. Эрх чөлөө амар боогдмал ус. Зүгээр ингээд одоо би урд нь хятад гэдэг үсэг хятад бол хичнээн юм гаднаас нь харахад амар юм дэж ойлтай коммунист гэсэн дотроо бол зүгээр эрх чөлөө ингээд өгцөн байдаг хөөхгүй. Оо чи дотроо ингээд гараал уугаал идээл даалууга тоглоол заваардаал хога хаяал тийм. Юусе тэр чи жигэн утгаараа зүгээр надад бол эрх чөлөө байгаа хөөхгүй. Би хааш бол хаашаа явна тийм. Зүгээр хоол идэж байтал тамхит та сууж байгаа шүү дээ. Чи эрх чөлөө үздэй тийм. А тэгэхэд Америк бол худлаа эрх чөлөөний уус гэсэн мөртлөө ямар ч эрх чөлөө байх. Би бодож исэн баггүй. Яагаад Америкийг эрх чөлөөний уус гэд байна гэхээр зүгээр санхүүгийн хувьд эрх чөлөө. Чи хэрвээ санхүүгийн эрх чөлөөнд хүрээлэх юм бол Америк гэдэг.
Америк дэлхийд дээр хамгийн их одоо ашиглагддаг тэр доллар гэдэг мөнгөний нэвсрэлтийг хэрэгэлдэг те. Чи ажилжил чадвал, чиний толгой чи ажилжил чадвал чи баяжна. Дэлхийн топ баяжууд бүгд Америкаас гарсан. Тэ? Одоо юу гэдэг нь Европт одоо бид нар бизнес хийгээд бид нар баяжиж чадахгүй. Европын татвар яадаг вэ? Тэгээ юу яадаг вэ? Америк бол тийм шүү. Татварын систем нь өөр. Зүгээр л чи ажил, ажиллаад чи баяж. Одоо энэ ардаа хямрал гардаг те одоо 2008 оны 2002 оны одоо ингээд дахиад 2020 оны хямрал гарч байгаа шүү. Энэ яагаад хямрал гараад идэв хүмүүс хитгэх баяжаад байгаа учраас хямрал гаргадаг гэж байгаа. Бүх энэ дэлхийн хямралуудыг л Америкууд гаргаж ийн гэж байгаа. Яагаад хүн хитгэх баяжаад хямрал 10 жилийн зайтай байдаг те. Дүнгүүд л одоо нэг Америк нөхөр ресторан ажилуулаад тэрийг 10 жил ажилуулхад бүр ингээ хагтлаа байждаг гэж байгаа. Бүр ингээ хагтлаа байждаг татвар матруу нуугаад зүгээр ингээ зүгээр бодоод үзэлтэй зүгээр мөн халтуур чин нэг таксины жолооч сардаа 8,000 доллар олж яхад тэр том ресторан сард хэдэн нөгөө болох вэ тийм үсттэй. Тэгээ сая Билл Гейтс хэлж байгаа шүү. Зөв энэ бол хямрал бол зөв. А тэр ресторан дампуур тэр эзэн хийжээ ш дампуурхгүй. Гэхдээ тэр газар байдгаар л байна. Дараачийн хүн орж ирээл ажилуулна. Энэ бол ерөөсөө одоо ингэ явагддаг юм систем. Заавал хямрал байх ёстой гэж Билл Гейтс хэлж байгаа. Тэгэхээр Америкийн эрхчлөө хаан байна гэхээр зөвхөн санхүү дээр л байна. Зүгээр нэг Uber ч дээ, зүгээр нэг халтуур хийдэг хүн сарын 8,000 доллар болдог шээ. Тэгэл бодоод үзэхээр бүр нэрээ. Юу л энэ мөнгө байна энэ? Стан нэрээ толгоо нь ажиллаад бизнес хийгээд ингэ юм аа зүгээр уучлаарай. Хөрст жигэн easy make money гэдэг байхгүй тэр өөртөө хүртэл. Тэр талаас л эрхчлөөний орон гэж хэлээд байгаа. Тий. Тий. Тэрнээс биш бол энд эрхчлөө бол юу ч байхгүй. Би гэртээ чанга дуугарч чадахгүй шүү дээ. Эхнэр хүүхдээ хоордоос нэг жоохон чанга ч үг хэлж чадахгүй шүү дээ. Бүх юмгээ хойлон давтцгий яг эрхчлөө гэж харагдаж. Яг л наач бас ингэмэр юм шүү. Эрхчлөө гэж юуг ойлгож байна гэдгээсээ бас болмоор юм шүү. Хэрвээ мөнгө л оллол эрхчлөөнд төрнө гэсэн бодолтой хүн бол наачаа солиорулах юм байна шүү дээ. Тэг яг үе санхүү эрхчлөө. Тийм, тэг сонилтоо тэгээд бас би бол нэг л юм л бодолтой байдгийн. Өнөөдөр аль нэгэн ус биднэрт юу харуулахыг хүсч ийн бид нар тэрийг харж л амьдэрдэг. Хин нэгэн хүн Америк бол эрхчлөөний орон худлаа гэвэл YouTube руу ороод үзэх юм гэсэн болохоор л бид нар YouTube-д үзэл залуучууд энэ тэнд янз бүрийн юм хийгээл, кул кул юм хийгээл, тэгэл бид нар очиад оо. Манай Америк л аль тийм биш дээ л гэсэн л ойлголттой тийм яг тэр нийгэм дотор нь юу байна? Бидэрт юу харуулж байна? Бид нар тэрийг л харж яг тэргээр л сэтгэж байна. Тэгэхээр юу нь бас улс төрийн бодлого том маш том шоувол явагддаг юм шиг надад ер нь харагдаад ийдгийн. Дэлхийн нийтэд юу харуулмаар байна? Ямар зүг чигтэй байлгамаар байна тийм? Одоо тэр тэгэл Билл Гейтс гэдэг хүн чинь бол одоо тэгэл тэрний бас нэг хэсэг нь болов гэж би бодоод байдгийн штэ. Маш их мөнгөтэй хүмүүс. Манайс бол яг л зааврын дагуул амьдарч байгаа хүмүүс л гэж боддог байхгүй юу? Ажиллаж байгаа юм. Чамаг яа гэсэн чи юунд хүрэх үү? Чам тэгэл болоо чи хэний сонирхлыг татахгүй байхгүй юу? Чи өстө чиний яг үндэ чиний сарын 8,000 доллар олж байгаа чинь зүгээр инедэм штэ. Тий. Тэргээр чи нэг оройч хоол идэж хөрөхгүй хүн зөндөө байгаа шүү дээ. Дэлхий дээр тэр хүмүүс юу бодоод явж идэх гэж мэдэх юм шүү дээ. 8,000 доллар оройных нь хоолнд хүн дайлчихад дайлахад хаамж хөрөхгүй тийм хүмүүс 7,000 доллар бодоод явахгүй бай. Тэр чи одоо нөгөө Марси аялал маялал бодоод явж идэх байх үү гэдэг бодвол 8,000 доллар тэр орой хоолны зүгээр л нэг гар юм уу гэдэг тийм тийм. Оо баярлаа гой хоол байна гэж бүгдэг юм байгаад байгаа. Одоо тийм байдаг л байлгүй дээ бодвол гараагүй болохоор шүү дээ мэдэхгүй юм байна. За тэгэл тиймэрхүү юм да залуучууд минь тэгэхээр бас л бид нар хаан яаж амьдарч ийн гэдэг бас хармаар л юм шиг байгаа их орон гэдэг юм те хиндээ ээлтэй байна бид нар сайхан сайхан байж те машинаар явж байгаа л дургүй уучлаа унтыг гэвэл замаас гараад хаан чамаг уучлаа наа чи нэрч лөө одоо би австрт замаас
Анхад юм бол тэндээс нэг юм уцаар яриад наа чи миний идэлэн мэдлэн гээд тэгээ машинтай 2 3 хүн явж ийх юм бол 4 5 машинтай цаг дээрээс баларсан юм болох байлгүй дээ. Та хүний эзэмшил дээр зогстой барьлаа болохгүй наа чи хувийн өмч хэлтер гээд тэгэхэд манайс бол юу тэнд цагдаа ирвэл уурлна шүү дээ. Чи би Монгол хүн би Монгол нутгтаа би энэ унтмаар би ядраад байна гэх тийм шүү дээ. Тэр эрхчлөө гэж ойлгодог бол Монгол эрхчлөө байна тийм ээ. Мөнгө олоод эрхчлөөнд хүрнэ гэж ойлгож байгаа бол одоо Америкт эрхчлөө байгаад багш шиг байна. Тулгуус ажилладаг болов уу тийм. За тэгээ хайртай шүүнсээ өөр одоо тийм ээ. Тий нэрээ одоо энэ чинь бас сонсож байгаа усуудах юм бол яг юу эрхчлөө гэж харж дээ тий. Та тэрийгэл өөрөө бодороо тэгэл тэрийгэ гоё хуваалцахгүй юу? Тэ солонгос гэсэн иргэжүүлээ байх магадлалтай л юм тий зөндөө ол хүмүүс явсан болохоор тэнд нөгөө нэг сарын айтайхан цайлаа аваад нэг жилийн дотор хоёр өрөө байрны мөнгө хийчээд ивэл тийм үстэ оо нөгөө нэг сайхан өөрийн гэсэн оромжтой болно гэдэг шиг л тэгэл байрандаа сайхан амьдраад иргэжүүлээтэй ёстой нөгөө нэг бол байрч бас хэцүү юм аа гэхшээ нөө таазан дээдлийн айлын шал гэдэг байна шүү дээ тий Тэр нөө хувьтай байр ахвар чинь баг байр хүн биш үүс чинь тийм орон нэг квадрат метр дотор байгаа юм шүү. Хам хажуутлын айлын хан мон гэж одоо жорлон л айлын хам ашиг та тэр яхав гэж. Солонгост ажилтдаг залуучууд энд ирээл ярддаг охин. Одоо муухаар нэг хар ажил гэлдэг шттэ. Солонгосын хар ажил, Америкийн хар ажил солонгосын хажууд бол юуч биш юм бэ гэж ярддаг. Тэгээ дээрээс нь илүү их мөнгө олох боломж байдгийг. Солонгост 10 жил ингээд хөдөлмөлөөл нэг үйлдвэрт ингээд яагаад заа нэг байр, заа нэг машин одоо юу гэдэг нь тодорхой хэмжээний мөнгө хэдийн Америк чинь баг 4 жилийн дотор л юм бүгдийг хийх боломжтой юм. Гэтэ зовхгүйгээр тийм. Одоо үгүй Америкийн одоо барилга гэх юм бол нэг заа нэг 7 гэж ихлэх 4 гэхэд бол заавал хаацсан байх хэрэгтэй шүү. 4-өөс хойш дууч юм байгаад гарахгүй гэлтэй. Тэгсэн бүртлээ бүр ингээд та цагийн $100 авдаг юм. Өдөржингээ ажиллаа $300-$200 авдаг ч гэх юм. Тэгж бодохоор одоо хүн яг солонгост ажилладаг залуучууд айгүй ихтэй гэж хэлж ирсэн. Үу солонгосын хар ажил бол жигхэн хар ажил шүү дээ. Тэгээд яг хөө тухайн үед нэг 100 үед нь доллартай тэнцвэр зүон авдаг байсан. Тэрийг одоо ингээд бодохоор хайрын цаг хугацаа алдсан. Эртхэн Америк гэдэг байл гэж харамсч ярьж байгаа. Би яг наад сэтгэв дээр ч нэмээд хэлчихв. Тэ. За тэгж хэлж байгаа би хүмүүс зөндөө сонсож байсан бас шивэдэд бас ингээл тэ. Аа очиход бас яг тийм л юм ярьж байсан л та. Гэхдээ яг хуу зүгээр энэчнээс би зүгээр хэлэхээ сая ингээ Монголдөө ирэхэд Монголд ч тэр болцоо байна. Өмнө нь бол байдгүйсэн эсвэл би өмнө байдгүйсэн гэж боддог байсан. А трийгээ олж хардггүй л байсан юм бил. А одоо Монголдөө ингээ ирэхээр байна. Заавал Америк руу яваад, заавал хамаатан садангуудаас олдоол те. Заавал гэр бүлээсээ ингээ их орносоо олдоод ингээд явах шаардлага байхгүй. Хэрвээ зөвхөн байрны төлөө, зөвхөн машины төлөө гадны орн руу зорих гэж байгаа бол тэр юм ичээ авчгаар юм бас Монголд байна, тийм болцоо байна гэдгийг бол би аль биесэр хэлмэр санагдаж байна. А хэрвээ тэрийг олж чадахгүй байгаа тийм байх юм бол эхлээд өөрөө өөртөө нэг жоохон ажиллаж үзье. Өөрөө өөртөө эхлээд ажиллаа. Тэ? А бид нар чинь гадны нутаг руу явчаад дараа нь ингээ ойлгодог штэ. Тэ? Эх орныхоо үнц, энэ ажлын үнц, дараа нь эх орондоо ирчээд эх орон шиг сайхан газар алга, эх оронд чинь бизнес хийх үнэхээр их болцоо хамгийн их байгаа юм биш үү гэдэг бид нар тэнд очиж харчаад ирдэг. Тэгэхээр манад байхгүй ш байгаа байхгүй. Бүх юм нь байгаа. А тэгэхээр тэрийг олж харч чадахгүй байгаа өөр төрөө л эхлээд ажил. А тэрийг олж харахын тулд эхлээд гадагшаа яваад солонгос явдаг юм уу, эсвэл шивэд явдаг юм уу, Америк явдаг юм уу тэгэх гэж байгаа бол болно тэр бол таны зөв. А гэхдээ зөв Монголыг байхгүй байх гэж үгүйсгээд ч гэдэг юм уу, Монголд ч гэсэн хэрэг алгаа гэж явж байгаа улсуудыг харах юм бол би уучлаарай, тийм биш шүү л гэж хэлмээр байгаа. Би бас ер нь санал нэгдэхтэй. Ер нь бол манай залуучууд би бол бүгднийг гадагшаа гарч үзээсэй те. Үзэх хэрэгтэй. Тэгээ би бүр энэ дээр 100% яд өгөх. Зүгээр л боломж л байвал гар.
Европ нь байна уу, Америк нь байна уу, Солонгос нь байна, Япон нь байна, хамаагүй зүгээр гараалаа, гараалаа тий. Тэр нийгэмд очиод алцаад үз, тэр нийгэмнээс одоо одоо мөнгө олоод үз тий. Мөнгөнд бүр ингээд шунаад бүр ингээд солиороод үз тий. Тэгэхээр тэр чинь бүр ингээд нэг тайм менежмент гэдэг зүйл гарч ирээд тэрийгээ ингээд нэг бариад авчих юм бол дараа Монголд очиод яг тэр 10 байдлаар ажиллах юм бол арай өөр үзгээс харах юм болов гэж би бодлоо. Илүү цаг хугацаа хэмнэ. Тий. Би болохоор нэг компани дампууруулж ирсэн түүхтэй л тий. Би нэг тавилгын компанитай байсан. Тэгээд тэр компанид би 3 жил ажиллаулаад би дампууруулж ирсэн байна. Гэтэ би одоо ярьдаг их нэртэй хүртэл жоо хонгирдаг байхгүй. Одоо би тэр компанийг ахаад аваа явал арай өөр үзгээс авч явна гэж хэлдэг. Одоо би зүгээр тэр тухайн үед тэр дампууруулсан компани яаж ажиллаж байсан гэхээр надад ямар ч төлөвлөгөө байхгүй. Ямар ч нэг юм байхгүй. Зүгээр л нэг явсараа байгаад яаж харин 3 жил болсон юм. Бас уян хатан нийгэм байгаа шүү маань. Монгол хэцүү байна, хэцүү байна. Тэг бизнесийн одоо бизнес хийж байгаа, найм ээж байгаа хүмүүстэй хатуу нийгэм байна гэдгийгсэн. Би бүр өөрөө бүр улаан нойл байсан баг. Тэгэхээр бүр намайг 3 жил тэр нийгэм одоо тэр салбар тогтоож барьснаа гэдэг чинь харин ээлтэй байгаад зүгтэй тий. Энд бол цагийн менежмент байхгүй бол юм 3 жил 3 сарч болохгүй дам бүсэрж байгаа. Тий. Тий. Тэгэхээр ер нь бол тийм заавал улс төрөл улсаас ингэж нэг юу харах вэ шүү дээ. Аас дуусал болохгүй бай намайг дампууруулаа тий. Ингээд тэгээд зүгээр л өөрөөс л юм байл л дээ. Өөрөө хувийн зохион байгуулалт сайтай, санхүүгийн зохион байгуулалт сайтай, тий? Аа. Тэгээ нэг баг хамт олон ингээд тухайн үед би ч яг залуул байсан л дээ. 22, 3 тал байсан баг. Тэгэл яг нэг тухайн үе жоохон мөнгө олоод ирэн гүтлээ. Яг л нөгөө юуны сэтгхүүгээр оо өстө мөнгө олж юм. Гэтэ би нэг ганцхан олох хэрэгтэй гэж. Би бүгднийг өөрөө хийдэг. Бараага бараанда өөрөө явдаг. Гайл татвараа өөрөө хийдэг. Ирээл тавилгаа өөрөө угсрдаг. Хүргэлтэй ч өөрөө хийдэг. Худалдаа худалдаг чаач өөрөө хийдэг гэсэн баг. Тэ? Ганц би энэ дийлэнгийг яаж надад нэг одоо бодтой 24 цагаас 18 цаг л одоо би одоо итгэвтэй байгаад байна шүү дээ. Илцэн цагийн би унтдаг тай. Тэгэхээр тэрийг би юуруусаа хувааж чадаагүй, би өөрийгөө хувааж чадаагүй, би хүн итгэж чадаагүй улмаас л ингээл 3 жилийн дараа дам тусарчихж байгаа байхгүй. Гэхдээ би одоо л ойлгосон тийм. Үндсэн гол ажиллаа чи өөрийн хий, үлдсний чи хүмүүст итгэж үлдээ. Тийм. Өөрийгөө л чи 5-6 хувааччихжээ шүү дээ. Энэ болгоныг эндээс л ойлгож байгаа. Би зүгээр Америкт анх ирээл би өөрийгөө 2 хувирчих юмсаа л гэж анх бодчихсон. Өмнө би юуруусаа тэгж бодож байгаа. Надад зөндөө цаг зав байсан баг. Америкт ирэл ингээд яа хоёр ширхэг очроо гэдэг бол талхаар байна даа л гэж бодож байгаа юм. Тэ. Заа түнийг ярины сэт хатуураа зүгээр. Яа ч юм шүү. Тэр гоё юм шүү. Зүгээр юм уу? Аа, ер нь бол би зүгээр миний байр суурь бол тийм шүү гэдгийг л хэлэх гэсэн. Тийм тэгээд зөндөө олон бас юутай бол санал нэгдчихэд явж үзэх хэрэгтэй. Тодорхой хугацаагаар тэгээ үзээд өөрийгөө олоод тэр түрүүний хэлдэгч аяг үзэв байхгүй яг чиний үеийн залуучууд тэнд юу хийгээд байна гэдгийг харчих юм бол чи Монголдөө ирэхээрээ өөрийнхөө үеийн залуучдыгч тэр өөрийгөө ч тэр талинд хараад их юм бодноо л гэдэг байгаа байхгүй. Аа. Тэ. Ерөөсөө тэр юм байна лээ. За за тэгээд нэг юм байна. Өнөөдөр ер нь тэгээд зугуухан явж байгаа ер нь цаг руугаа нэлээд ойртчихлоо одоо тэ. Тэгэхээр бонус юу асуулт байна уу? Төвшөнд нэг бонус асуулт тавиач. Төвшөнд нэг бонус байгаа. Өөрийн санд дууссан өгшөө. Яагаад дуусмаар үү санагтай? Ганц уу бонус асуулт тавьчихсан та нар. Та нар нэг бонус, захирал нэг бонус тааш. Захирал чуулганд байжгаад нэг сим хөн. За нэг бонус чигээд яадаг. Захирал найруулагч ер нь бонус гаргаж ирээд хэлсэн шүү. Ер нь болоо. Тэг. За би тэгвэл нэг бонус дий л та. Тэ. Яг хоо төрүүний нөгөө юутай холбогдуулаад зүгээр яг хоо ирээл ажиглаж харсан юмнууд юу вэ гэхээр ингээд одоо ингээд нэг одоо ингээд би ингээд харсан байхгүй энэ ингээд бас ингээд бас хүмүүсийн дургуй хүрхэс идэвч юм уу би мэдэхгүй одоо гайхаад л. Гэхдээ яг хоо энийг бид ярьж ийж цаашаа ингээд дэлгэрүүлж ийж л энэ байдал ингээд ярьж хилж ийж л энэ ч өөрөө засрах ихний алхмаар хийж байгаа юм л та тий. Аа бид нар ингээд
залуучууд ихч гэдэг юм уу, эсвэл бол юунуудыг ингээл нэг айгүй бүдүүлэг байна, соёлгүй байна, тэ Монгол залуучууд тийм байна, хотын иргэд тийм байна гэдгээр ингээ яриад идэг. Тэгэхээр ингээд ажиглаад гэсэн чинь хамгийн бүдүүлэг улсуучийн жоохон битрэс дэшээгээ ахмаг насныхан байна. Одоо яг үнийг хэлэхэд тэ зүгээр ингээ ажиглаад тахад тэдэр маш их бүдүүлэг байна. Гарцгүй гарцаараа гарч байгаа, хотыг соёлгүй болоолж харуулж байгаа. За тэгээд зам дээр ингээд соёлгүй явж байгаа ийм усуд мэдгүй миний нүдэнд тэгж харагдаад байгаа юм уу? Мэдгүй байна. Ер нь бол нэг жоохон тийм нэг нас тогтсон усуд нь үнэхээр нам одоо нөгөө түрүүний нөгөө өмнөх ярьжсэн сэдв дээр нам бгүй гэх юм уу? Юу гэх юм? Жоохон соёлд сурмаар байна. Би үр энийг бүр хичмээр санагдаад байгаа байхгүй. Тий. Тэгэхээр энэ тал дээр наан ч байгаа орнуудад та нарыг ажиглаж харж исэн юм байна уу? Юу гэж бодогдчихэ? Залуучууд бол энд амар гоё юм. Яг үнэндээ залуучууд аюулгүй гоё соёлтой байна. Юу бол тэмцэл хэлмээр байна. Надад бол нэг одоо бидрээс ах одоо тэд оныхон ч гэдэг юм уу тэхээсээ илүүтэйгээр бид нэр ер нь орон сууцнд амьдрал удаагүй хүмүүс шүү дээ. Тэгэхээр бас нэг одлын нэг хүнээч буруутаад харахгүй байх л да. Бидний нэг амьдрал яг тодорхой хөвшил болоогүй те. Наад захын зүгээр хөдөөнөөс анх удаа хотод машинтаа орж ирж байгаа ахуйч гэсэн явж л байгаа шүү дээ зам дээр. Тэгэхээр хөдөө суманд амьдардаг машинтаа хүн болвол тэнд гэрэлэн дохоо гэж ямар юм байхгүй, жолооны өмнөлөгч байхгүй ш хүн. Өөрөөр бараг харсаар байгаа сурцын гэдэг шиг л явж байгаа шүү дээ. Тэгэхээр яг ийм асуудал дээр бол энийг Европтой ч юм уу, Америктэй ч юм уу харьцуулаад харахгүй л дээ. Миний бодлоо. Үгүй ээ, энэчнээс миний зүгээр ингэж ажигласан байхгүй. Зүгээр яриад даслахад зүгээр л ийм байгаад байгаа. Мэдлэггүй ч юм уу, соёлгүй ч юм уу тийм байж болно. Үгүй яг л мэдрэмжтэй байгаа ч л гэдэг имийг л хүсээд байгаа байхгүй. Энэ ага эгэнрээс яг үндэ жоох мэдрэмжтэй хүүе. Би чинь улаан гэрлээр зүтгэж байна уу да. Хүүе, би чинь өөрийнхөө настаа гэдгээр далаалгаад энэ хэдэн залуучууд руугаа дараад байна уу да гэдэг нэг жоохон мэдрэмжтэй байгаа чи гэдэг юм яа. За байж бодё, бодё гэхтээ. Тий. Айгуу муухан харагдаад байгаа байхгүй яг үнэндээ. Тэг би тэдрийг харчаад тэдрийн насан дээр очихоор юм ухаал байж болохгүй юм шүү гэж кичээ гэдэг. А бид нар одоо юу л байна л да. Яг 80 оныхны хувьд ярих юм бол одоо өөрөөсө 10 ах ч гэдэг юм уу хүний насан дээр очичоод бид нар ийм байх юм бол яг өнөөдөр бид нар шиг ингээд 10 дүү хүмүүс бидрийг бол ойлгохыг хүсэхгүй шууд нулимэн л да. Тэг. Чи одоо ийм нийгмийн ийм мар яваад те ийм цаг үед ингэж байсан байж чи одоо ингээд байгаахтай яаг хийна чи яг чамтай холбоотой гэж тайлбарж болох байхгүй. Чи л өөрөө муу юм байна гэж хэлж болохоор зүгээр яг анх хэрэгцэндийн хувьд бол би бас нэг тэгж надад бол нэг буруутах маалгүй санагдаж байна л да. Нэг бодлоо юм бас нэг талаас нь харах юм бол тэр чинь нөгөө нэг хот соёлын соёл өргөншил гэдэг юм тэгээд бас дасаагуч гэдэг юм уу. Залуучуудын хувьд бол ойлгомжтой шээ. Одоо чи төрөкт нь гар утас амьдралд нэвтэрсэн байсан залуучууд одоо 20 нас гараад явж байна шүү дээ. Тэгэхээр тэр хүүхдүүдтэй би одоо намайг 10 жилд байхад нэг юм Nokia гэдэг нэг юм том утас байсан хидч үлээдээ тийм утас анх гарч илээ марж илээ гэдээ ярих юм болов шат тэнэг өстэй. Бид нар тэрийг л нэг тоохгүй штэ. Тэгээд тэгээд л гинэ өстэй. Намайг дүрхэд 33-10 байсан юм аа л гинэ өстэй. Тэгэхээр тэр хүүхдүүдтэй би утасны талаар яриад, хэрэглээний талаар яриад, яаж хэрэглэдэг талаар ярихаар бас жоохон сонирхол болчиход байна л да. Бид нар шин төрхөөс авахуулаад эзэмшсэн утсыг эзэмшсэн болохоор яаж чудсан биднээс болоод мэдээж яг зүгээр ингээд давуу байх боломжтой. Гэхдээ хүн болгонд адилхан боломж байгаа шүү дээ. Бид нэр заавал би тийм юм төрөөгүй болохоор муу гэж хэлэх юм бол би өөрөө л муу байна гэсэн үг шүү дээ. Тэр чинь бид нар сурах хэрэгтэй яг нийгэмдээ зохицоод те тэрэн шиг хин индэл байдаг байх зүгээр бас хотчлт гэдэг юм даач бас байдаг байх. Надад яг үндэ болвол нэх мундаг бид нар хотод олон зуун жил амьдэрсэн юм шиг яг одоо хотын соёл гэж юм ярихаасаа илүү хүн нь өөрөө соёлтой байгаа чи гэдэг талаас л надад ярмаар санагдаад идэг байхгүй.
Чиний хөдөөнийх байна уу, хотлох байна уу, тэр нь хамаагүй. Чи зүгээр л хөдөөнөөч бай, хотдооч бай, соёлтой л бай. Тийм үст дээ. Соёл гэж юу хэлэх юм бэ гэвэл ямар нэгэн тодорхойлолттой баймар санагдаад байгаа юм уу? Жишээ нь чи гудамжинд чүлсэн айж болохгүй те, нус цэрэ хайж болохгүй, улаан гэрлэр гарч болохгүй, улаан насх юм болов зогсдгийг юм аа, ногоон насх юм бол явдгийг юм аа. Хэрвээ энэс ингээ гарчих юм бол ард нь ямар үр дагавар байдаг вэ? Тэр талаар бид нар хүүхдүүдтэй 10 жилээс нь ч юм уу энийг л бид нар зааж хэрэгтэй байгаа бохгүй. Хоёр тэр хиний Пакреп гэдэг нэг залуу байдсан шүү дээ. Give me justice гэдээ анх дуулаад одоолоод байсан. Тэрний факт эсвэл гээд дуу сонсон уу? Хоёр тэр дуу сонсороо тэрний үгийг сонсгох юм бол тэр яг үнэн юм хэлж байгаа. Сонсож байгаа хүмүүс байвал бас сонсож үзэрнэ. Тэр бол яг л хэлсэн байгаа. Надад 10 жил математикийн томьёо зааснаас биш хүнийг яаж хөндлөх тухай заагаагүй болохоор би хүн зодсон ч үлээ юу ч үлээ. Тэр бас бид нар бодмоор юм байгаа юм. Тэгэхээр би бол тэгж л хариулмаар байна. Заавал нэг биднээс ах дүү гэдэгтэй ч холно шүү зүгээр. Тэгэхээр нэг хотчлолттой холбоотойгоор ч юм уу тайлбарламаар санагдаад байна. Үгүй яг дөвшөгийн эхэлж байгаа нэг талаас нь зөвлөлтөө тий тэд нар чинь анх ухаан орохт нь байгаагүй. Яг л тий анх одоо юу гэдэг жоохон хөвгтөхт нь ийм байгаагүй яг л нөө гурван давхар байх шиг хараал ү тонгохор малгай ундаг байш ингээл нөө кинон дээр гардаг шиг ингээд яг тийм байсан улсуудад өнөөдөр ингээд ийм өнөөдөр ингээд соёлтой байгаа ч гэж хэлэхэд бас хэцүү. А гэхдээ л тэр улсуудад бүр ингээд соёлтой байгаа ч гэж хэлэхээс илүүтэйгээр зүгээр мэдрэмжтэй байгаа ч гэдэг юм ээ гэл тээ. Тэндрээс соёл хэлээд байгаамаа гэж үү? Тийм мэдлэг хүсээгүй зүгээр жоохон мэдрэмж л хүсээд байгаа байхгүй. Тэгээ хамгийн муухай юм нь юу вэ гэхээр тэр улсууд нь хүүхдүүдийнхаа хүүхдгийг дийлэх нь бас ингээд зарим харж байгаа улсууд байх юм л да. Хүүхдүүдийнхаа хүүхдүүдийг хөтлж ирээл гарцаар их буруу гарах юм. Ногоон улаан гэрлээр зүтгэж гарах юм. Хүүхэд хөтлцөн байж ич л. Тэгээ бити энийг ингээд өвлүүлээч ээ гэдэг юмыг л өвлүүлж байгаа юм айгүй харагдах юм аа. Айгүй муухай. Би үр тэрэнд ингээд харахаар нэмзэглээд идэх байхгүй. Яг аав ээж нь ингээд харуулж байгаа байх л да. Тэгтэл одоо тэг хүүхдээ чинь тэр эмээн гэдэг ч юм уу эсвэл жоохон ахмыг настаа үн ингээл зүтгээл ингээл ингээл гүүгээл яарч байгааг нь мэдчлээ л да. Гэхдээ л тэр чинь болохгүй ш. Тэгээл тэр хүүхдээ хөтлж байгаа гэж ингээл нэг өгсч үү амар муухан ингээл тоглуулж ирж байгаа шүлсээ хайдлаа штэ. Тэгээл трийг нэг тоохгүй байгаа байдал итэр нь ингээл санаа зовхгүй байгаа байдал итэр нь ингээл амар мэдрэгддэг байхгүй. Тэгэхээр нэг жоох мэдрэмж л үсээд байгаа. Гэтэл яг мэдрэмж мэдлэг мэдлэгтэй хүнээс мэдрэмжийг нэхээд ах чирэггүй ах гэж л бодоод. Гэхдээ мэдээч тий. Мэдлэгтэй хүн бол хизээч тийм яах вэ? Мэдрэмжтэй байх гээд байгаа байхгүй. Дими оронд харин сэтгэл гихмэр санагдаад байна. Хүн болгонд сэтгэл байгаа шүү тийм биз дээ. Битээ шүсээ хаяач ээ гэдэг нэг сэтгэлийн нэг сэтгэл нэгчмээр санагдаад байна. Би саяхан наадад чи ээжтэйгээ нэг ярьлаа. Аа за. Ээж 30 настай очроо 30 настай тогсмоо хоёр адилхан үү гэд. Одоо ээж одоо юу гэдэг 30 жилийн өмнө 30 настай байлаа шүү дээ. 35 жилийн өмнө 30 настай байлаа тийм. Яг тэнд байгаа тогсмоо яг одоо байгаа хоёр очроо ижлэхэн байна уу ээж гэж би асуул. За. Тэгсэн чинь ээж бол зур газар дэнгэр шиг гэж байгаа байхгүй. Би л яагаад? Яагаад гэсэн чинь эрсэлт надад хийж өгөх юм байгаагүй. Тухайн үед бид нар бол өөр өөрсдөрөө л өссөн. Ээжээ бидрийг хайцсан байсан зүгээр л нэг гудамжны хүүхдүүд чиг л өдөржингөө дугуй тоглоод чартаа тоглоод ингэ л өдөржингөө явж явж бол нэг оройны өлснөө мэдрэл орж ирсэн гэсэн юм. Тэгээ нэг сургууль сурна. Ээж аав хитэж их сургуульд оруулах юмсан, энийг ингичих юмсан, тэг гадаад явуулах юмсан. Хэвээр нэр ингичих юмсан гэж хизээш боддгоос зүгээр л тэр хүүхдийг зөнгөөр зүгээр л ингээ нэг амтэн шиг өсдөг байсан гэж байгаа юм. А тэгэхэд манай ээж аваа хоёр яасан гэхээр за тэгж өссөн учраас хүүхдүүдээ алдаа гарахгүй. Одоо тэр алдаагаа ахиж та. Ээж аваахын алдааг бидэрт автахгүй учраас бидрийг арай нэг гайгүй те. За нэг гайгүй сургуульд оруулах юмсан. Улсын сургууль нь аль нь гайгүй. За их сургуульд оруулах юмсан. Хөөе гадаад явуулах юмсан. Урагшаа явуулах юмсан. Солонгос явуулах юмсан гэл те. Тэгэл одоо ингээл юу нэг ингээл сайжрал одоо бид эд дээр ирсэн чи бид эд одоо юу гэж бодчих. Зүгээр л нэг юм
Америкийн одоо тий Harvard, Stanford гэсэн сургуулиуд л одоо хүүхдүүдэд төлөвлөсөн явж байгаа. Тэгэхээр үе шатаар ингээд нэг ахиад байгаа юм шиг санагдаад байна тий. Тэгэд ахиад одоо тэр яг одоо юу гэдэг нь тэр хуучин ээж аавынхаа үеийн одоо тий 60 70-аад 60-аад оны хүмүүсийг бол буруутгах шаардлага байна. Угаасаа тэр бидэрт бол энэ нийгмийг бий болгож өгсөн хүмүүс шүү дээ. Бидрийг тижээж ирсэн хүмүүс шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэдрээс одоо ингээд та нар юм байна. Одоо энийг өөрчлөх, тэд нар өөрчлөгдөхгүй. Өөрчлөгдөхгүй. Харин тийм. Хин өөрчлөхгүй залуучууд л өөрчлөн. Бид нар хөгчүүдээс сурдаг гэсэн бол одоо хөгчүүд залуучуудаас сурах хэрэгтэй, тийм ээ. Зүгээр ингээд үглээд одоо юм тийм муухай гэхэлээ одоо хүмүүс ингээд хөгшүүнийг хараалаа, чи ингээд тестээ насандаа баймаа гэд ингээд ах шаардлага байхгүй юм шиг санагдаад байгаа. Тэр хүн угаас ойлгохгүй. Хөдөө аа чи юм уу хөдөөний би зүгээр та гэж хэлж байгаа нь одоо юу гэдэг нь таны насыг л үндэлж юм үндэлж юм гэхэл ингээд залуучууд нөгөө хөгчүүдтэй хэрэлдээд байдаг шээ. Зүгээр л хайчих хэрэгтэй. Тэд нар ингээд өөрчлөгдөхгүй байгаа. Өөрчлөгдөхгүй тийм бүр багасаа тгээ явцсан юм сэзээч өөрчлөгдөхгүй. Аа бид нар өнгөснөө биш ирээдүйг л одоо хандаж одоо өөрчлөхийг хичээх хэрэгтэй юм шиг санагдаад байна. Ядаж олон хэлсэн шүү дээ. Хөгшин өвөө нь ингээд хүүхдээ ач хүүхдээ ингээд гарцгүй замаар хөтлөж яхад ачин татаад ээж ав бити гар гэж хэлсэн. Ногоон хасгаар гараа гэж л тэр хүүхэд өвөөгөө өмжүүлэх хэрэгтэй. Тий. Тий. А тэрнээс биш би очиад хөгшин төгсгмийн наа хүүхэд юу ячаад ингээд маний дүүгийн хизээч хүлээж авахгүй. Тэгээ бүр нэг 34 настай 30 насаар дүү нэг хүлээж авах байцгаа бид нэг 3 насаар дүү хүүхдийн хүүхдийг бид хүлээж авдггүй үсттэй мангар хацсан гэдэг. За нэг ийм л юм байдгийм аа. Тэгээд одоо энэ тал дээр бас үзэл бодлоо сонсон усуд маань хэлээрээ. Тэгээд заавал одоо энийг одоо ингээд зөв буруу гэж одоо шүүхээс илүүтэйгээр те тэдрийн зөв эдрийн буруу гэж хэлэхээс илүүтэйгээр яг үнэндээ бол очроогийн эснэр бид ирээдүгөө хүмүүжүүлээд энэ байдлыг засъя. Тэр усуудыг одоо засах гэж хичээгээд яг үнэндээ амжилт олохгүй шүү дээ. А зүгээр л тэр усуудаас засахын оронд зөв жоохон мэдэрч хичээл гэдэг байгаа байхгүй те. Жоохон мэдрээд би ч нэрээ ирээдүгээ хөтөлж яваа шүү дээ. Тэгэхээр би чинь ядарч нэг удаа ч ихсэн ногоон гэрлэр гардыг маа гэдэг юм аа. Одоо тэг бодоод гарчаач ээ гэдэг имийг л үсээд байгаа. Тэг үр хөвгүүдийн хажууд аа тэр яг үндэ өвөө имийгэ хараал те. Гудамжинд олон үнтэй газар яаж сайхан яруу тодор шүлсээ хайж олдгийн гэдгийг бас үзүүлэхийн орон зүгээр ингээд ядарч танихгүй усууд асаагүй маа гэхэд хөтөлж яваа хүүхдээсээ ирээдүгээсээ санаа зовоод хэрийгэл жоохон болчих чээ л гэж хэлээд байгаа. Яг хөө тэгэл их чөлөө чөлөө өдргөл тайлбарлал ярих л байх л та энэ дээр янз бүрийн усууд. Гэтэл их чөлөө бас бус дий үгээр хязгаарлагдана л гэдэг хэмээл айгүй сайн бодох хэрэгтэй юм шиг санагдсан. За ингээд дуусах уу? Юу гэж бодож чинь? Та хоёр юу? Тэ? Тэгээд дараагийн сэдвэр бас иймэрхүү чиглэлийн ч юм уу иймэрхүү ямиг яриад тэгээд бас нэг бүгдээрээ хамгийн гол энэ дээр зүв буруу шийдгээс илүүтэйгээ гоо шийдэл олъё л гэдэг юмс. Тэг. За дуусах уу? Та хоёр нэг гоё сэтгэлийнхээ үгийг хэлээд дуусгаач. За. Сэтгэлийн үг за дуусгаад. Тэг. Төвшөө нэг сэтгэлийнхээ өглөөрхийн үгийг нэг хэлээч чинь гоё дуусгах л та. Хайртай шүү үнси гэж хэлдэг багш. За, очроо. Хайртай шүү үнси хөөхнүүдээ гэх үү. За, үзээ. Тэгвэл очроо юу гэж хэлэх юм? Тэгвэл үжиг гэж. Тэгвэл үжиг. Нэр үжилсгээ. Нэр очроогоо Монголд хурдан авчрах тал дээр юм бодцгоё. Очроогийн фэн үү те, тэ. Чиний дээгүүр доогуур нэг гэж байгаа зохицуулаад байгаа шүү дээ. Би тэм юу байхгүй шүү дээ надад. Чиний
Ой ой. Осян онцгой комс танд хүн байвал хэлээрэ. Саад дамжуулаарай. Нэг очихмаар л нь штэ гэдэг. Харин тэ нэг очихмаар л нь штэ. Биш. Чи нэрийн ирлэг 30 хоног мэдээж карантинлэгдэнд эхлээд подкаст дээр яах вэ гэдэг штэ. Оо юу юм бэл штэ. 21 хоног карантинлэгдэн. Тэгээ дээрээс нь гэртэ 14 хоног карантинлэгдэх юм бэл штэ. Гэтэл Монгол чинь Wi-Fi байгаа юу? Байгаа. Байгаа. Интернет байгаа. Карантинлэгдэн штэ. Тэ. Би уцтай юу? Уцтай. Аа тэгвэл ашгүй ашгүй. Подкаст явуулгаараа юм аа. За ашгүй. За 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 тэгвэл чамаг одоо авчирья гэж. За за окей. Ингээ өнөөдрийнхөө подкастыг өндөрлөе. Тэгээд дараагийн 7 өдөр бүгдээр уулзцайд энэ 7 өдрийнх нь ажил үс дүндэр үсэн дээр амжилт хүсье. Баярлалаа. Яа. Баярлалаа.